it's a solid hero against the Lesh. Nemiga should have a lot of kind of experience against the Lesh with the Tusk sometimes effectively, but when they played against Quinn, they got destroyed by it. So I'm kind of glad that they're respecting that the hero can be strong, even though it's not the same guy playing it. So I'm kind of happy that these guys are switching it up, and you can see that there's just not so much emphasis on Lina, though. Hi. There is a Lesh. Hi guys. Hi. It's a worthy ban now from the side of Hi. on the other side, a great one to set up for. Ороод ирцгээгээр. Yeah, and again in the game number 1, we also how powerful that Ricky was. So Nemiga trying to harness that in the favor of the second series. The life steals we got at the Naga Siren gets spun out here as well. Again, the Naga Siren to varying degrees. За тэгээ Ramdas-ийн багийг хэдүүлээ харцгаая. Өөрийнхөө багийнхаа тэнийг нь бол хийх юм байна Ramdas-ийн үед. We don't want to take the risk against playing against it. You know, we'll let Ramses get something. За тэд бүгдээр нь шөнийн мэндийг хүргэе. Өндөр тэгээд яацгааж хувьтаа залуусаа. Одоо тэгээд ажлын өдөр юм чи ажилдаа явж таарсан баг тий. Хоёр дахь өдөр шүү дээ. Өнөөдөр чи ажлын. Тэгээд ажил төрлөө сайхан тараад хоёроо тоглон сууж таалан суурах гэж байна уу? Бүгдээр нь мэнд хүргэе. Бүгдээрээ сайхан реакшнуудаа дарцгаагаарай. Тэгээд Ramdas-ийн багийг хэдүүлсэн байна. Nice. Could be a draw. Хөө Баатра follow age гэдэл ороод ирлээ дээ. 121 өдөр дагсан юм бродер. Тэгээд 3 жилийнхаа ойг бол хийх бах. Гэж найдаж байна. Би бол энэ пэйжэд каст хийгээд 9 сараас хойш бол кастлаад явж байгаа. Кастрын ажлыг бол хийж байгаа шүү. Тэгээд ороод ирцгээгээрээ. За шеэр хийж бас тусалж болно. За эхэлсэн үг нэ. Эхэлсэн. За тэгээд Nemiga Gaming-ийн хувьд гэх юм бол Ricky болон Batrider гэсэн хоёр Batrыг оруулж ирсэн. Харин Darkside багийн хувьд за Lishrak, Crystal Maiden, Spirit Breaker гэсэн гурван Batrыг оруулж өгж байгаа юм байна. За Spirit Breaker-ний хувьд гэх юм бол за position 3 дээр тоглож болдог, за 4 дээр тоглож болдог. За нэг хэсэг бол broken build-тай хад за мэдийн зам дээр оруулж ордог байсан. За Morphling гэдэг баатартай энэ хүү баатар нь хасдаг юм да. За Spirit Breaker оруулж ирсэн болохоор за Lifestealer-ыг бандаж байгаад Spirit Breaker-ыг бол оруулж өгсөн юм байна. За Lifestealer-ыг бандаагүйсэн бол тэгээд бас такси болгож ашиглаж болох байсан баг. За Clockwork болон Lena гэсэн хоёр баатарыг бол оруулаад ирлээ Nemiga-гаас. За сумыг бол би тэгээд Nemiga Gaming-ийн талд бол тавьчихмаар байна. Ягаад гэвэл Lena ороод ирлээ шүү дээ. Хэдий тэгээд broken байлаа ч гэсэн тий Darkside багийн шүдийн хувьд. За Lena гэдэг баатараас бол өргөлж имиж явах хэрэгтэй. Ягаад гэвэл Lena гэдэг баатар бол угаасаа хүчтэй байгаа баатаруудын нэг. Бич хэлж болохгүй баг. Ягаад гэвэл угаасаа хүчтэй байгаа баатар Lena гэдэг баатар нөрөө угаасаа л хүчтэй байгаа баатар та. За хуучин түүхүүдийг хараад үзэх юм бол Nemiga Hellraiser-стэй тоглож байсан байна. DPC буюу Gaming Gladiator-стэй бол тоглож байсан байна. Virtus Pro-г 2 тгийн харьцаатаар hodж байсан. Hellraiser-сыг бас 2 тгийн харьцаатаар hodж байсан. За үзээтэй баг байна. Гой гал гарсан тоглолтыг бид нартай үзүүлж биднийхээ нүдийг бол хожирлох баг. So I'm kind of hoping that this is going to be a hero that helps Тэгээд ороод ирцгээгээрээ. Might be. The Darkside ороод ирчихсэн Darkside багийн тал дээр бол за энэ Dicky Bogus-ийн Darkside харин Spirit Breaker-ийн Sonic юм Roger хоёр айл нэг нь авч таарна. За Rebel-ийн Lishrak юм шиг байна. За тийм бол Crystal Maiden болон Spirit Breaker гэсэн хоёр баатрыг бол авна Sonic Roger хоёр. Тэр нөгөө талаас бол Lena, Clockwork, Batrider Ricky гэсэн баатар ороод ирчихсэн. За эдний багийн мидлейнерийг нь бол би мэдэхгүй өмнө нь тайлбар хийж байгаагүй учраас. За Darkside багийг бол харин ч ёстой жинхэнэ мэдэн дээ. За Rebel гэд тамирчин бол мэдэн зам дээр тоглодог юм байна лээ.
something like that can sit from the off lane, is going to be able to engage. But I'm just wondering as well, with the Riki being picked up, who it is actually going to be here for Nemiga in this off lane. It could still be an offlane Batrider. It is not out of the question. They banned out the Doom. I like that. За тэгээ тийм байна үзэгчтэй. За хэдүүлээ. Галыг асаацах байх уу? So good initiation for Nemiga is something that I would Юу гэж бодож байна? from mid or the offlane. So За нэг амралт авчих юм бол гал асгаад байгаа юм уг нь бол. mid heroes I'd like to see spirits. If it's offlane, a blink stun. Just anything that has a blink stun with the Riki with the The Darkside багийн зүгээс Doom болон Centaur Warrunner гэсэн баатрууд бол бандагдаж байгаа юм байна. Харин Nemiga Gaming-ийн зүгээс бол за Faceless Void болон Sven гэсэн хоёр баатар бандагдаж байна. За Tuskar орж ирсэнгүй. Tuskar Baser байгаа. Тэгээ бол Tuskar-ыг оруулж ирж магадгүй гэж бодож байлаа. За ингэснээр тэгээд offline lane дээр Tuskar тоглоно байх гэж бодож байлаа. Тэгэхээр Blue Secret оруулж өгснөөр за carry зам дээр Blue Secret оруулж өгж байгаа юм байна. За тийм бол midin зам дээр Batrider харин Linaгийн хувьд юу юм бол тоо. За Lina ч midin зам дээр ах. Харин Batrider-ийн хувьд offline юм байна, offline юм байна. Буруу хэлчихсэн байна сая. Харин Darkside багийн зүгээс за Morphling ороод ирлээ. За Hardy Gang гоё шүү залуу гэд ороод ирсэн байна. Тэгэд магтаалыг хүлээж авлаа. Thank you brother. Үзэж байгаад баярлалаа. Стримдээ довтомоор л. За Ramses-ийн Morphling юм байна. Тэгснэр тэгэд Old Build combo-г явуулах нь дээ. За Ramses-ийн хувьд гэх юм бол өөрөө Spirit Breaker болж болохгүй үстэй ч одоо агним дикэ болчихсон шүү дээ. Уг нь бол хуучин агним авсан тохиолдолд хүн дээрээ дарчихдаг байсан. За тийм болол тэгээд шинэ агним нь бол хүн дээрээ дарахаа байсан доо. За Ramses Morphling гэдэг баатрыг авч яваад тоглох юм байна. За тийм бол би Сомыг Nemiga Gaming-ийн тал дээр бол өгч байна. Яг гэвэл Lenata гэдэг утгаараа илүү байх гэж бодлоо. Нэмээд дээрэс нь та нар саяны тоглолтууд дээр Riki гэдэг баатрыг ямар аимшигтай гэдгийг бол харсан баг. Smoke screen гэдэг скил нь за unit target за нэмээд дээрээс нь 75% miss chanceтай. Cooldown-ы хувьд гэх юм бол баг хязгааргүй хэрэгжилж болохоор тийм скил. За тэгээд би Nemiga Gaming-ийг бол хойч байх гэж бодлоо. Харин Darkside-ийн хувьд гэх юм бол Roger-ийн Spirit Breaker юм байна. Харин Sonic-ийн Crystal Maiden. За DK Focusing Darkside Replay шаг. За би ирлээ гэж өн төвшөөж өнөр Hi brother. Стримдээ тавтамаар л. За та нарт зориулаад би тэгээд стрим үргэлжлүүлээд хийж байгаа шүү залаасаа. За тэгээд DK Focus-ийн Darkside бол ерөнхий комбо нь яаж явахаар нь гэвэл за DK Focus-ийн л ерөнхийдөө Vacuum-н дээр ерөнхий комбо нь явагдах юм шиг байна. За Rebel хойноос нь ороод ирчихсэн Sonic байна. За эсрэг тавьсан шүү л гэж байна. Өнөөдөр угаасаа би сум онохгүй байгаа. Тэрийг бол би нуухгүй. Миний буруу уучлаарай үзэгчтэй. За гэхдээ бас алдах юу вэ? Онох юу вэ тийм ээ? За тэгээд оргил болттой амжилт хүсье. Миний эсрэг сумыг бол тавьж байгаа юм байна. За яаж ч утсан гэхдээ бас Darkside багийн хөвдөх юм бол угаасаа илүү баг. Гэж бодож байна да. Nemiga Gaming-ийн хувьд ч гэсэн тэгээд үзээтэй багууд нэгтэй. Western чинь Eastern те. Eastern до Европыг бол би сайн мэдгүй байгаа шүү дээ. Илүү багийн хувьд гэх юм бол Darkside багийг би хэлэхээр нь харин Nemiga Gaming-ийн хувьд бас үзээтэй байгаад байгаа багууд нэг. За стримээ шеэрлэд өгсөн байна. Төвшөө Junior thank you brother. За Вазия мэдийн зам дээр явах юм байна. Napalm-ыг аваад тоглож байгаа түүний хувьд. За хай отко. За тоглолт эхлэхэд 30 секунд туу. So I'm having faith that they can do it. Whereas when you look at Nemiga's lineup,
it is not a classic Nemiga lineup. That is the thing. За тэгээд ер нь бол драфтыг харах юм бол яаж ч утсан Nemiga илүү бах. Nemiga гэж уншчих гээд ямар хэцүү юм бэ? Nemiga Nigigma. So нийлүүлээд уншчихсан байсан дээ. Nigigma гэж. I mean, anybody can play the Lina. Nemiga I шүү дээ. can play the Lina. Anybody can play the Lina. I'm pretty Donation sure. явах дуурсан байна. DK Focus going to be forced away, but meanwhile on this bottom rune, it looks like Vizi might actually go down. The damage is Ган зураг батчихсан. Баян үнгүй үзнэ гэж юу аах вэ гэж 5k хэлсэн байна. За thank you brother. Ахын дүүтэй баярлалаа. Thank you. Not good for Nemiga. Good for Nemiga though. Offlane Batrider юм уу гинэ? За тийм шүү. Offlane Batrider. In terms of regen, other than Mango's giving him some HP regen, and he За gets тэгээд хэдүүл хамтдаа харцгаая. Сумыг бол би Nemiga gaming дээр бол өгсөн. Уншихад яасан ч хэцүү юм бит ядчих. Nigma гэж уншиж байгаа. За аль нь ч хол гинэ. Аль нь вэ гэвэл Yeah, Focus, he looks like Nemiga to get close гэж ингэж бодож байгаа. eventually, but you know the denies start to come out. The battlefields again. Илүү драфт юм шиг харагдаж байна. За дээдлийн зам дээр яг л бас Lenata гэдэг утгаар бол Nemiga гэж ч магадгүй магадлал өндөртэй. За so bad DK Focus дээр дэмжлэл явуулаад бол ганцхан цогцолтоо DK Focus гараад явсан. 15 move speed faster than but underneath the tier 1 tower here. Marline Crit ч хоёр ч гайгүй шүү гэж байна. Энэ бол сумыг авна гэж үзэж байна. Яг гэвэл энэ удаагийн хоёр багуудын хувьд гэх юм бол за Darkside арай жоох илүү гэж магадгүй. Darkside 2 дэг бро гэж байна шүү. За бууга харъя л та. За киллер цаа нэг дэг юм байна. Darkside талтай. За дээшлийн зам дээр Roger болон DK Focus хоёр бол гүйж байгаа. Түүний эсрэг бол Grid ч болон So Bad хоёр. За мэдээж So Bad-ийн хувьд уртаа оршуулсан зүйтэй. Харин Grid ч хувьд Yeah, and Милийн хиро учраас бас уулзалт дац тоглоно доо. За юу гэж хойно зогсох уу? Ямар ранж тэр байгаа биш. Хоёр болон 3 дугаар скил авчихсан. Blue Drive түүнийхэн тусламжтайгаар 2 мили крип болон ранж крипийг секурлээд авлаа. За Sobet юу? За пул гэж байгаа тэнцээ. За крипүүдээ тэнэ их гэсэн орлогыг бол хийгээд байгаа. Харин нөгөө талаас DK Focus Battery Assault-аас damage-ийг гүйгээд байгаа юм байна. DK Focus юу? За 4 mango-той юм байна. Харин түүнээс зэрэг Sobet. Sobet ямар сайн ажиллаа гэдэг юм бэ? DK Focus-ыг бол тоглохгүй нь энэ залуу. Харин мэдлийн зам дээр Malrin за creep wave-ийг нь пүүлдэж байгаа. Нөгөө талаас ч гэсэн replay үед ялгаагүй үзүүлэлтийг бол харуулж байна. За Nemiga gaming-ийнхан авч чадах уугүй юу? The Lina though this lane up against the Shrek because we've talked about how much of a lane dominated the Nemiga аваад залцнаа гэж байна. Are we going to see another? No, Okay, Roger okay. is just being forced away. But yeah, the Lina having that extra long engagement reach with the Dragon Slave, you know, with the right click speed. За Dragon Slave-ийг бүр хоёр авчихсан юм байна. За Malrani хувьд гэх юм бол арай өөр Linag бол бид нартай харуулж байна. LSS станыг левелтэй. Ихэнх Linag-ийн хувьд гэх юм бол LSS станыг бол булгаа тоглодог. Dragon Slave-ийн хувьд бас чанга спел. Гэтэ илүү mana cost өндөртэй скиллтэй. За тэгээд зам дээр Roger-ийн бос хоёр баатрыг мөргсөн бол өөрөө Kogan донд хашигдаж байгаад за damage-ийг аваад налж байгаа. Фокстын 3 дахь минут. As Hellscream, he's going to be using his salve. Seneko is going to be low on mana level 2, so he doesn't have the aura just yet as well. But Hellscream wants to come out, getting some harass onto Seneko. The Frostbite болон Crystal Nova-тай. Өөр дээрээ ганцхан Mango-той юм байна. 3 дугаараас гэлээ одоогийн байдлаар бол аваагүй. За Frostbite үүн дээрээс нь damage тхүү. За Creep-үүд Malrin шүү, Malrain биш гинэ. Окей. Орсон гэж байна шүү. Okay brother. Уран уншсан болоочлаарай. За дээдлийн зам дээр Roger унж байгаа юм байна. За DK Focus үгээд байгаа Sobet явд Battery Assault-д дарж байгаа. За чанчиг гэдэл байгаа юм байна. Kind of relies on that dark serum and of course Lina as you get more levels you start to pressure the Lesh more. Yeah. Мэдэн зам дээр
As I say, Roger Bogerснэр ботлыг рефилд гэсэн бол line is going to slow down. There's going to be the chase from Roger as well. Unful. The Earth does come through, so they might be able to get this kill to Maori. Maori's going to be able to throw out the LSA. He's got the Furi fire as well. Малрин дахиад lighting storm-оор ирчихсэн. Налж байна. За баш байхгүй. Малрин маш гоё жүглэг гараа авчлаа. За вар зоож өгж байгаа. За дахиад чарж орж иж байгаа. Тийм бол килийг авах уу? Баш байхгүй. Яа. За тийплээ давлаа. Лүцэкрүүд амьд үлдсэн болохоор шагнаад. Үзэтэй гейм гарах гэдэг шүү. За Малрины хувьд Гонслови 3 авчихсан юм байна. Тийм бол LSS стан ганцхан дэвлэлтэй. За Fire сүүлийг бол тулгаж тоглохгүй байгаа гэдгээр бол онцлогтой. За Лина гэдэг хэр бол тэгээд дандаа Fire сүүлийг тулгаад тоглочихдаг харагдсан. Энэ удаад бол Малрины хувьд тулгаж тоглохгүй. Yeah, and you can see here the Malrин in terms of Гонсловиг тулгаж тоглож байгаа түүн нь workout болох уу? За мэдийн зам дээр тоглож байсан тоглогч гэсэн ялгаа байхгүй. Fire сүүлийг бол тулгаад тоглочихдаг юм байна лээ. За charge. Charge-лагдсан. Малрин бэжгүүдээ Roger хараахан мөрөхгүй юм байна. Ягаад гэвэл Warden дээр нь гүйж байсан учраас. За дээд зам дээр сөө байд. Vacuum back хийгээд авлаа. Сөө байдаг. За тийм бол DK focus унж байгаа. За критич хилийг навлаа ингэснээр. За 4-1 гэсэн кил харьцаатай. Nemiga талаас бол тоглолтыг үргэлжлүүлж байна. Цуурлыг until the end of the game. Oh man, that's just so sad. Nemiga are gonna be super happy with this one. Yes, the Morphling is getting a ton, but Morphling at some point this hero needs to farm. He can Sanche Wazia Soneko Crystal Nova Frostbite. Nemi дээрээс нь Creep-үүдээс damage-ийг аваад байгаа бол Roger-ын charge хоцроод ирчихлээ. Мөргсөнчгүй. So this is right now for Darkside very Roger гараад явж байгаа юм байна. I mean halfway towards the fountain here now as well. Nemiga-гийн тоглолтыг орон гарна л гэж байна. Айгүй л мэдээ тий бро. Айгүй. Revel. За illusion rune-тэй нэг удаагийн manta гэж хэлж болно. So bad. Яа. Үзээтэй байна. За би camping нь блок хийж байгаа юм байна. За тийм бол Revel гүйж байгаа. Scream. He's not going to try and go for that. Tricks of the Trades болон Blinks гээд 3 скиллээ ерөнхийдөө бүгдийг нэг авчихсан гүйж байгаа. Scream юу. Хамгийн ойрлон гэсэн үг. Орчуулах юм бол сонирхолтой нэр. За DK Focus. За Guardian Greaves-ийг бол босгох юм байна. Түүний үед гэж байгаа. За тоглолтын 8 минут болох гээд байгаа. За тийм бол 4-1 гэсэн кил харьцаатаагаар Nemiga талдаа бол жоохон илүүрхэл байгаа. За гэхдээ хэдүүлээ Ramses-ийг мартаж болохгүй. Ramses-ийн нийт урт бол тэнгэрлүү тулаад байгаа юм байна. How's he looking? He's actually just going to be able to go straight into the maelstrom though. За Maelstrom-ыг авах гэж байгаа бол дээдлийн зам дээр сүүпэд оргоосон үүн дээрээс дэмэжсэн. Өнөөс нь критич хөөсөн. Roger мөргсөн. Roger унхуу. Саарж орж ирсэн. Дүүвчэр зоогчлоо. Критич гайхалтай килийг авлаа. DK Focus. Malrин барид авсан да инвисил. Түүнээс тийм бол килийг нь Malrин өөрөө авч байгаа юм байна. Invisibility rune-ийг бол амжилттай ашиглаж чадлаа гэснээр. But Morphling is not a type of hero that is just going to come over there towards the triangle and defend it. He just can't do it. It's way too risky for him. За Malrин the best scenario is Shadow Blade-ийг оруулж ирэх нэ. Түүний үед миний хүүд гэж хэлж болдог айтмыг авчихсан Raindrop гээд. За Raindrop гэдэг айтмыг хийж идэгвэл за доотлын зам дээр Roger мөргсөн. Түрлээд smoke-ийг зоолоо. Үүн дээрээсээ зархийг хараасаад авч байгаа юм байна. За тоглолтын 9 минут. За Roger болгоомжтой байх хэрэгтэй гэж хэлжэргүй. Ramses орж ирснээр килийг авсан. Wazia унах боломжтой. Wazia налах уу. Налтан дээрээс Roger-г унгаж авч байгаа юм байна. Тийм бол Soneko өгсөн дөө. Soneko хөөгдөж байна. So bad. Маш муу байна. Байдал. За тийм бол кил харьцаа 7-3 болж байгаа юм байна. Нэмээ дээрээс нь Courier-ыг налчихлаа. За Morphling баяжж байна.
Very smart from Darkside, forcing Nemiga into a mistake. За Darkside талаас бол 3 килгээд хэдийн авсан. За тийм бол нөгөө талаас 7 килийг тулгаачихсан юм байна. За мэдийн зам дээр Малрин аль хэдийн Pov Boots of Travel гэсэн айтемтай гүйж байгаа бол за Ricky бууж ирснээр за ботлын рефилдэж өгөхөнд харин Вазя таарчлуулсан идэж гисэн тэгээд чарж явагдахгүй юм байна. Yeah, and the lasso was available as well, so he could have potentially got a drag back. За Hell Scream. How is he looking? Just trying to do some dewarding, looks like in the triangle, but there isn't actually За 4 level зулгаач гадгүйгээд байгаа даа. За доотлын рүүнийг нь за Малрин секурлээд авч байгаа юм байна. Аркен рүүнийг бодлтойгээд авсан бол за Shadow Blade рүү бол занталтайгаар тэрч байгаа та. Shadow Blade гэдэг айтем нь алга болгодог гэж хэлдэг. За тэтгэхээсээ гадна за damage, attack speed гэсэн зүйлүүдийг болгодог. 3000 төгрөгөөр бүтдэг тийм айтем байгаа. За Ramses за Dragon Lance-ыг оруулж ирж байгаа. За сүүлийн патчууд дээр ерөөд Dragon Lance-ыг agility төрлийн херон дээр оруулж өгдөг болсон. Яагаад вэ гэвэл Blade of Alacrity буюу agility өгдөг болсон байгаа. Илүү agility бонусыг өгнө. Base damage нэмэгдэхээс гадна attack bonus range гэдэг зүйл олгогдно. A little bit of an advantage here in this game. We can see that the Morphlin is top of the net worth. Kiritich За Kiritich Sobet 2. Тийм бол Kiritich. За Milestone-д гүгээд байгаа юм байна. BKB ч гэсэн өөрийн болгохоо. Skadi орж ирнэ. За тоглолтын 11 минут. 3 дулаа гэсэн хил ярьцаатай. Roger-ийн charge үүнээс нь хил явагдах боломжтой. Kiritich боломжтой байх хэрэгтэй. Станор хоорсон. Хүүг шот дөрүүлээд хийж байгаа юм. Rebel-ийг базаад авлаа. Үүнээс нь Kiritich 2 дугаар лейсэн болоод маш гоё rotation-ыг эндэнэ хийлээ. Нойко барьж авч байгаад ultimate skill байгаа. За тийм бол Hell Scream-ийг чанж байгаа юм байна. За мэдийн зам дээр. За 5-7 гэсэн kill ярьцаатай. Тоглолтын 11 минут. 20 секундын дараа Pov руу гарна. За өөр тоглолт кас их юм уу л гэж байна. Өөр тоглолт байгаа юм уу гэвэл за бараг л байхгүй тий. За тэгээд Malrин за Shadow Blade-ыг авах гээд байгаа та түүний одоо хүртэл авах гээд байгаа юм байна. Malrин арай өөр линагаар тоглоод байгаа энэ патчнаас. Yeah, Morphling, he's going to be able to get the strength. Morphling Wayform-д гараа явлаа сайн нийлээсээ станаас бол. Өөр дутуу гэдэг нь ямар учиртай вэ гэвэл за энэ патчин дээр бол тэгээд Linaгийн хувьд за Fire Soul буюу 3 дугаар скиллээ тулгаа тоглодог. За Malrин-ийн хувьд бол Dragon Slayer-ийг тулгаж тоглож байна лээ. За тэрнээс гадна Milestone оруулж ирээгүй. Тууд Shadow Blade руу бол чичирсэн шүү дээ. Boots of Travel гэж тоглолчихсон бас. Энэ патчны Linani хөвдөх юм бол Lina нарын хөвдөх юм бол за үгшөө зүрчглөө Roger Ratтай байна. За Fire Soul-ийг тулгаж тоглохоос гадна Milestone-ыг оруулж ирдэг. За тэрүүрээ онцлогтой шүү залаасаа. За Roger за доотлын зам дээр гүйж байгаа юм байна. Darkside should be very happy with how things are going. Darkside-ийн зүгээс бол маш жаргалтай байгаа. Comeback хийж байгаа гэдэг утгаараа Nemiga-гийн хөгжих юм бол жоохон гонигтай байна. Мэдийн зам дээр Lina гэхээс илүүтэйгээр carry role дээр Lina-г авчихсан байсан бол тийм ээ бас үзээтэй байх байлаа. Яванд бол тэгээд advantage-ийг Darkside багийн зүгээс авах боломж бол байгаад байгаа. Байсаар л байна. Yeah, how's he looking at? He's got himself 1200 health here. Malrine, can he get through this? Malrine looks like Ramses. За Ramses-ийг за Wayform-ыг ашиглаж байгаа. За мэдээхэн таврыг зулгаасан да. За Lina хийх орлого амжилтгүй. За тэр нэгийнхэн таврыг зүгээр өгчөж байгаа юм гэснээр. За Nemiga шинэ үе гэж хэлж болох уу гэж байна. За залуу минь чамаас асуулт асууя. Nemiga-гийн тоглогчдыг хараад үзтээ. За мэддэг тоглогчд байна уу? За байхгүй гэцтэй. Тэгэхээр болно. Дандаа нэг харж байгаагүй нэрнүүд байгааз. Kiritich, Malrine, Sobet. За гэхдээ эдгээр бас үзээтэй тоглолт юм шиг байгаа юм.
and with that night smoke on the top lane as well. Кирит ч өвд Майсторнтой гүйж байгаа. PKP гүүрийн болгоно яванда. Level 7 is basically DK Fogos. 4 points in the frostbite. За механизмтэй. Энд чи баригчлаа хүүг шот ороод ирчихсэн. Үүндрээс Рожерыг гоё коглаад авч байгаа юм байна. Хоёр баатрыг коглож авсан идэгчсэн хоёулаа өөрсдөө болорчглаа. За тийм бол нөгөө тал Ласо, Ripple. За станыг хийж өгснөөр дахиад Hellscream, Smoke Screen орж ирсэн идэгчсэн. За киллийг бол хийж байгаа. 3 килл амжилттай хэллээ. Darkside багийн зүгээс бол 2021-тэй гарууд байлээ гэж байна. Тийм багаастай залуу минь. Яршин үгийг хийж болно. За Малрин наалж байна. Чаржлуулсан хойноос нь Adapter маш гоё хэлээсээ станыг хийснээр амиа хазааллаа. Look at Roger and the items that he wants. He wants the Aghanim scepter. He understands this game. It's all about running. Энэ тоглолтыг ойлгох хэрэгтэй ялахын тулд бол за Рожерын хувьд Aghanimээс гадна Adapter-ыг авах гэж байгаа. So bad. Rocket player хийсэн, мэдээлэл авсангүй тоглолтын 15 минут 8-7 гэсэн килл ярцаатай тоглож байна. Хэлээцтэй орон гарan гээд байхад гэдэг нь. Тоглоом дуусаагүй нэ братан. Тоглолт бол яаж үргэлжилж болно. Сумыг бол би тэгээд Nemiga дээр өгсөн чигээрэл байна. Угаас нэг ам гарчихсан юм чинь муухай өстэй тий. Үнжлэх хэрэгтэй штэ залуусаа. За refresh хийгий гацаалт эсрэл. За refresh хийсэн дээ. За бүх цаг үеийн шилдэг carry гэж байна. Ааме. Нэ интернет одоо яагаад байгаа юм бол тоо? What the fuck? Интернет яагаад байгаа юм бол тоо одоо? PGL биш ээ, Paragon what the fuck? 15 minutes into the game. Одоо дуун орж ирснээр тоглолтод байхгүй. Nemiga-гийн тоглолтыг зөндөө үтсэн хүн шүү л гэж байна. Окей. Ана carry мөн. Гэтэ миний бодлоор бол Амел энэ да. Paragon дото гацаад байна. За хийсрүүнийг бол авлаа Rebel-ийн зүгээс. Top 3 carry гэж байна. За мэдээж нэгт Ами. За хоёрт бол бас хэцүү маа те бүгдээр ерөөхдөө сайн тоглодог учраас 1600 gold away from it. If that, yeah, it's not a great time here for Kiritich on the BK. Энэ яагаад байгаа юм бол тоо? За одоо хараа дээрдлээ. Yeah, it looks like they still want to come in on this. They are starting to move in. Дээрцэн. Дээрдэггүй ч юм уу? Танаас ингэж гацаадах юм. За хүүг шот ороод ирсэн бол Цэнэглэлт оноход хуурах юм байна. Blue Dragon-аас damage-ийг авах Цэнэглэлт онсан. За 8-8 басан килл ярьцаа. Ана сайн үтсэн. Аме тэгээд дараагаар нь Артизи бас гэж хэлж болохгүй хаа. Артизи муудаад байна лээ сүүлийн үед бол. За килл ярьцаа 8-8 болсон тоглолтын 17 дугаар минут. За Малрин за PKP-г авах гээд байгаа. Харин Kiritich бас PKP босох бололтой. Түүний үед Скатыг бас оруулж ирэхээр төлөвлөсөн юм байна. DK Fogos за Guarding Reeves-тэй гүйж байгаа юм байна. За тийм бол тоглолтын 11 дахь минут. За тэр чи хин гэдэг үлээ байз. Хятадын carry-нууд ерөнхийдөө аюултай байдаг шүү дээ. Top 3 carry гэвэл. За 23 savage юу бас сайн carry. За дээшлийн зам дээр баригдчихсан үүн дээрээс килийг хийх боломжтой Вазя. 3 дугаар скил хийсэн идэгчсэн амьд үлдэж чадсангүй зүрүүлд морлингүй унагаах уу? Ramses damage-ийг аваад гүйж байгаа бол хойш гарч байгаад маш гоё. Strict adaptive strike-ийг шийдснээр амиа зогоож чадах уу? За нөгөө нэг балер дарт ороод ирсэн. Үүнээрээс гарч явж чадж байгаа юм аа. Nice. Okay, that was either miscommunication for Nemiga or За нэгт аймаа бичгдэн заяа миний бодлоор бол за хоёрт 23 savage өвдөх юм бол тэгээд угаасаа дэлхийн түвшний плеер соло тоглолт аягүй ихтэй юм байли.
Vazia was like, nah, Энэс яг одоо компетитив дотоонд бол амжилт нэг үзүүлэх хандлагагүй байдаг. that's the two options. Either way, not a great response. Өрөөмин нандаа гэж ороод ирлээ. Бат болгон отон тоя. Hi brother өрөөмин. I love this from Hellscream. He was waiting for Ramses to morph all the way down to a couple health points, and then he was going to get the kill. Сум бол юу шүү. Nemiga тал дээр байгаа гэж хэлчихсэн. DK Focus онлаа. За Hellscream kill-ийг авч байгаа юм байна. За Vazia Roger-ыг алсан 207 голыг өөр дээрээ суглууллаа. Анхнаасаа би Nemiga дээр бол хэлсэн шүү дээ сумыг. Тоглолт бол яаж үргэлжлэхээр харагдаж байна. Ramses нийт хотын чартыг тэргүүлээд байгаа. За түүний үед үүнээсээ их хийх хэрэгтэй. Тоглолтод ялтыг байгуулахын тулд бол түүний дээрээс авиж өгвөл toxic play л гэж байна. Тэгээ solo skill нь бол үнэхээр гайхмар юм байлээ. Би тоглолтыг нэг spectate хийгээд үзэхэд бол айгүй ихэм сэтгэл юм байлээ шүү. Түүний дээрээс авиж бас гэж бас хоосонгүй. За тэгэд аймаа түүний дээрээс авиж 3 хэнийг бичүүлэх үү? 3 ерөнхийдөө сонголтыг нь үзэгчтэй үлдээ. За тэгэд миний бодлоор бол нэгт аймаа, хоёрт түүний дээрээс авиж 3-т хэнийг гэж бодохоо үзэгчтэй. Бас бодлоо хуваалцараа. Roger барьж авах уу? Roger барьж авч чадахгүй байна. Батарей хасаа бол гай боллоо. Доо өстөж их цөөбэд үүргээ гүйцэтгсэн болохоор онох бах. Цөөбэд унж байгаа killing Ramses авсан. If he can keep Kiritich alive, which he does so bad, more than happy to give his life for that, especially with a 4-hero rotation. За Kiritich за Milestormтой нэмээд дээрээс нь BKBT. Одоо хиттийн carry-нууд гэх юм бол Monet шүү дээ. Monet айгүй сайн carry дижүүлээ бас. Сумэл Artisan Nico baby гинэ. Brother болохгүй аймаа гүнзэх хэрэгтэй хэвлээ. Аймаа одоо титэмгүй хаан шүү дээ. Ээж авч үзэж байгаагүй хаан. Monet сайн carry. He's got the BKB out. So he wants to go back. The Scotty makes Monet чин carry гэдэг мэдэн замын тэмэрчин биш үстэй. Focus though. I think we're about to get no Hellscream the charge immediately stopped here by Hellscream. Killer за 10 тоглолтын 22 дахь минут. Никаны дүртэй адвантаж Nemiga дээр. The Uncrowned King үед тэмгүү хаан манай аймаг ювд. За 3-т гэж асуугаагүй юм гинэ. Тэгвэл 3 player биш 3-т гэж асуусан бол Сумэл Artisan Nico baby. Никогийн хувьд гэх юм бол яг тухайн үедээ сайн үзүүлж байсан. Тий Ятор орно шүү. Ятор орно зөв. Баярагийн зөв. Ятор орж байгаа. Сумэл Artisan-ийн хувьд бас сайн ч гэсэн тэгээд арайч Ятортой энэ зэрэгцэхгүй. Малрин маш гоё BKB committee-снээр дайныг авах боломжтой нөхцөл байдал бол орлоо. Үүндрээсээ хийлийг харах авсангүй нөгөө тал Clockwork унж байгаа бол Kiritich голтон гүйсээр байгаа юм байна. Replay-д Bluestone active хийж байгаа. За арайч хөөсөнгүй. Miracle байгаа ч гэж байна. Miracle байгаа ч гэсэн дээр сүүлийн жилүүдэд бол тэмч гоё зүйлийг бол бид нарт харуулаагүй дээ, үзүүлээгүй дээ. Энэ тимээ хиттийн багууд бас тэгээд мафиатай байгаад идэг. Сайн carry-нуудыг гаргаж ирж байгаад зараад идэг. За opinion баг бол тийм алдартай. Opinion багийн хувьд гэх юм бол хаасла гаргаж өгсөн. Одоо бол Fortune Soul гэсэн прожектын дээр бол ажиллаж байгаа. Сайн болгож байгаа зарах бах магадгүй. Тэгж бодод байгаа юм. Fortune Soul-ийг бол сайндач. Darkside now. Ятор топ 3-т орохгүй мó гэж байна. Ятор хэлсэн. Ятор орно. Тэгээ миний бодлоор бол тэгээд аймаа Ятор нөгөө тийм юм байла та. Тим 3 дээр бол орж байгаа. Аймаа Ятор 2 бол ялцч орно. За Skater-ыг хэдүүлээ мартчихсан юм байна. Skater орж байгаа шүү бас.
NTI champion. Skater сайн бүр айгүй сайн carry байлээ. За рибл унсан. За тийм бол Малрин киллийг нь авсан юм байна. Болон нэргсээр Малрин дабл киллийг дуургаж байна. За киллээр 13 болсон бол Рамзес ээжтэй таргет унгаах хэрэгтэй. За Гэрит дабл киллийг дуургаад Рамзесийг унгаагаад нэмэдэрс нь ээжсийг нь дуургасан. Унжтай унж Рамзесээ. За баяртай Рамзес. За үгүй юм байна. Рамзес BKB байхгүй, нэмэдэрс мантагүй, скиллүүд нь кулдаунтай Рамзес хифтэй стрик руу болгосон бол smoke screen дээрс амьд үлдэхгүй баха. За киллийг нь за Малрин авснаар за маш гоё дайны киллээ. За 13-15 боллоо килл харьцаа. Тоглолт 24 дахь минут. За болоочтой өнгөрсөн жил гой юм үзсэн мэт Miracle гэж байна. Miracle-ийн хувьд бол за сайн тамирчаа. За миний хувьд бол марахгүй. За гэхдээ за сүүлийн жилүүдэд бол харьцангуй мууцсан л гэж хараад байгаа юм. Darkside, the reason they went for that Roche is because they have the better team fight. За тэгээд Miracle-ийн би бас фэн өөрөө. Miracle-ийн хувьд гэх юм бол carry гэхээсээ илүүтэйгээр мэдийн зам төхөрн түнд гэж боддог доо. За тэгээ багтаа бол Чармалтыг нэлээд олон удаа бол гаргасан Miracle-ийн хувьд бол нэг эсрэг тав зөндөө гейм тоглосон шүү дээ. Би хатаа байхад л бол багаж ирдэг байсан. Тэгээд гандарч байгаа хөө Miracle-ийн хувьд ганцаардж байгаа. Блудрайтыг комитисэн бол LSA стандартс 2 бадаг шийдэх үү. Дагуна блейд орсон. За Малрин unstoppable байна. За нэмэдэрээс нь Courier-ыг нунаасан. За килл харьцаа 13.7 боллоо. За нийт туртын хувьд 4K нийт туртын адвантаж Nemiga геймингийн талд байгаа. Relative Rift-с гараагүй илүү хааслаа гэж байна. Opinion байсан. Opinion-оос л гарсан баг гэж би бодож байна. Relative Rift гэхээсээ илүүтэйгээр Relative Rift-ийн хувьд гэх юм бол хааслаа. За бас амжилт бол үзүүлсэн. Ер нь бол орсон бүх багтаал амжилтыг үзүүлээд яваад байсан да хааслаа маань. Army Genesis байна. Нэмэдэрс нь Opinion баг байна. Relative Rift байна. За доотлын зам дээр за sim дээр дэмжлээд киллийг дуургасан бол Малрин дахиад нэг киллийг авч байгаа юм байна. За килл харьцаа ингэснээр 14.8 боллоо. 5K нэр туртын илүү бол Nemiga дээр байгаа Roger-ын charge LSA стан холбогдсон Roger амиа хорлолоод хийж байгаа юм байна да. Roger унсан бол нэмэд хойноос нь Lishag унах боломжтой. Triple kill дугуурлаа. За гэхдээ Delete хийх үү? Рамзес хараахан delete хийсэнгүү. За маш гоё Рамзесийн брэнд плей байла. За өөрөө Blue Seeker болж байгаа. За 3 дугаар скиллийн тусламжтайгаар мэдээллийг авч байгаад 2 дугаар скиллийг нь шийдснээр тэгээд киллийг дуургасан. Маш гоё плей байла. За delete хийлээ те. Nemiga дээр хэд крич дээр BKB Вази дээр ч гэсэн муу ялгаахгүй босгох. За босч байгаа юм байна. Вази дээр бол BKB Уяа харааны бар. За килл харьцаа 15-2 болохоос гадна 3K нийт туртын адвантаж байна. Nemiga дээр. За пауз ороод ирсэн. Just saying there's a little bit of lag going on here. Morphlin going towards his BKB, so he's going to be what about 1,000 gold. За тэгээд каст таалагдж байвал бас donation явах дуурайж кастрага дэмжээрэй. Үзэж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Reaction-аас ах хэлтэй давцгаагаараа үзэгчтэй. So the spirit breaker, it's going to be a long way away, especially seeing as Roger is the cannon fodder in these fights, dived himself in. Opinion хожигддаг байсан л да. Гэтэ Opinion хожигддаг ч гэсэн үзүүлэлтээ гаргадаг байсан байхгүй юу? Одоо хайлайтуудаа гаргадаг байсан гэх юм уу? Одоо хожигдож байгаа тоглолт байсан зэв. Гэхдээ яг position 4-ийн зүгээс хийх ёстой бүх зүйлүүдийг хийдэг байсан. Хаслагийн үед. За тэр нь л тэгээд хаслаг popular болгосон юм да. Би л тэгж боддог юм шүү дээ. Тэгээд зөв ч юм уу буруу ч юм уу бас мэдхгүй хүний бодол бол өөр. Миний эсрэг байр суурьтай хүмүүс ч гэсэн байгаа.
Би бол хаасцаага өмөрнө ягаад гэвэл Монголынхоо нэр нүрийг бас гаргаад явж байгаа тамирчин. Imagine you are a bat rider. You jump in, and suddenly you're pulling onto the bulldoze spirit breaker who gets out half a second later. And you're За хийлэр за 15 оруулахаас гадна 3 кандидатурт эдүндэж Nemiga дээр байгаа. Рожер мөргсөн үүн дээрс нь кил хийхүү хийсэн. Ramses килийг навж байгаа юм байна. Их үзээтэй хоёр гейм болоод байна да. That's quite nice now for Darkside. They've slowed Nemiga's approach right now. So Nemiga Reality явахдаа каструуднуудад их орсон брода. Яа, тийм баха. Spirit breaker-ийн шаард яадаг юм бэ гэж байна. За Spirit breaker-ийн шаардыг тайлбарлая. Энэ бол бас ойлгомжгүй юм байна лээ. За Spirit breaker гэдэг херон дээр ерөнхийдөө шаард авсан тохиолдол. За энэ нь болохоор бас radius-тэй. За radius-нд нь орсон багийнх нь гişүүд нь бол single targeted spell бол орохгүй өөр дээр нь харин ордог юм байна лээ. За тийм юм байлээ шүү залуу минь. Одоо magic missile байна, storm hammer байна те. Single targeted spell-үүд. За тэгээ багийнх нь хүн дээр дарагдсан тохиолдолд өөр дээр нь болоо сөлөгдчих юм гэсэн үг. Багийнх нь хүмүүс бол аюулгүй байна. Спорт дээр бол тэгээд бас авахд гоё юм байлээ. Spirit breaker-ийн шаардыг бол I'm just gonna buy it myself, you know, because I need that one. Айгуу дэжгүй юм байлээ. Against the Ricky, the four staffs are gonna be very beneficial. So once Soneko gets one, that's already gonna be two. За 5 өн дээр smoke дарж байгаа Darkside-ийн зүгээс ямар нэгэн зүйл хийх шаардлагатай болсон гэж үзээд орохоор болсон. Needs about 400 gold to come out. Meanwhile, though, it looks like Nemiga, there was a smoke up coming out from the side of Darkside. Nemiga are going to push and take down this нөгөө талаас Vicky дээр smoke дарагдсан юм байна. Darkside are trying to get out. Хоёр талынхаа жанглуудад чийсэрлээ байна. Тоглолтын 30 минут. They know where they're not now on the side of Darkside, so they can maybe apply some pressure to the tier 2 if they want to of their own. Ramses за дээдлийн таврыг авахар зэхэхгүй сэтгэлд байгаа юу? Хараахан зэхэхгүй юм байна. Тийм бол логодлогын таврыг Малрин дэмжлээд байгаа. Хойноос нь Blue Drive орж ирсэн бол Малрин линкэн хариллаа. Малрин болгоомжтой байх шаардлагатай. Ээжс байхгүй шүү дээ Малрин ч. Хоомноос угаасаа шилдэг мидлейнер штэ бродер. Сая тоглолтыг нь хараа эцтэй тавхан. Тийм юу бол. Тэд бүхний эсэ штэ RNG багт бол. Гэхдээ workout бол болоогүй. Харамсалтай байна. Yeah, Malrine as well wants to go towards the MK. It's going to be a little bit harder. MK явахар зэхэж байгаа юм байна дараагийн хайдмаа сонголтоор. She's putting out the attack speed as well as the evasion makes it just that much harder to deal with in the fights here. And Lena, the rocket flare does come through. Rocket flare мэдэл авсангүй Ramses network-ийн чартыг тэргүүлээд байгаа хайныг хагалсан. За Darkside багийнхан comeback хийх үү? Nemiga-гийн хувьд гэх юм бол 20 килийг өөрсдөө баг талд тавьчихсан. 3 кандидатурт эдэнтэйж байна. High ground-аас үзэж бас болно. Мэдийнхэн таврыг дэмэжлээд байгаа л инаа чи яасан өндөр дэмэжтэй юм бэ? If Darkside want to fight, they have to be the ones to engage, and they don't have any information on the hero. Oh, өндөр smoke дарагдлаа. But they have a DD on the morphling, and that might give you the confidence needed to go forward. SSC-ийн карьер нэрээ бас азгүй штэ азгүй. Цагтаа бас л чуугуулж байсан мэдлийн тоглогчдоо. За Darkside унгаж байгаа юм байна. Нэмэ дээрээс нь Ramses man fight-ийг хийж байгаа. Ramses урсан. Ramses Manta style доож маш гоё байлаа. Ramses дахиулээ brother. За тийм бол Rebel BKB-аас асаасан. Ramses тоглолтыг эрүүлэх гэж байна. Вазя унах гарцааг болчээ Вазя. Бүх скил нь кулдаун юм байна. Рожер баш оруулж ирээд байгаа. За ультра килийг Rebel-ийн зүгээс дуураглаа. Rebel яс айхтар тоглогч вэ? They purged off his DD. That was pretty big. That Ricky immediately healed the morphling when he used the DD, so he didn't have it in a fight. That was big. But then just let him be. Deal with this slash because he's True miracle гэдсэн TI 17-ийн TI авраг болдог мөн үү гэж сууж байна. Мөн штэ мөн бэлгүй яах вэ? Хилээдтэй гэж нотко. Би Линад болоод итгэчихсэн байсан тэгээд одоо comeback хийгээд эхэлж байгаа юм байна. Darkside багийн хувьд. Өнөөдөр чи яачсан баларсан өдөр үү те? Айгүй л энэ баг энэ сум баг авахгүй гэж таарах юм байна яванда. High ground-аас сайн үзэх хэрэгтэй.
Nemiga. Yeah, and Roshi is back up now. Network өвчсөн эргээд ирлээ. The Bloodseeker being down for the next 11 seconds. There's no lasso for 25. За Killer за 21 болохоос гадна 2K network эдвэнтэж Darkside багийн тал. Do you think Darkside need to move themselves into the pit? За Nebi нэр яала бандуулчихсан те Nebi баг. Харамсалтай байна. Nebi багийн мэдээлэл нэр хэдүүлээ хамтдаа судлах бас. Fix хийсэнгээ бандуулчих байцтай. Miracle өвжигөөс гарах хэрэггүйсэн гэж байна. Нөтөлтөд таараагүй гэсэн шүү дээ. Өвжөд тэгээ гарсан гэсэн. Нөтөлтөд муудалцсан ч гэлөө таараагүй ч гэлөө. TNC-д ялагдсан шүү дээ. 16 онд чинь. TNC-д бол ялагдсан өвжиг баг юу. TNC Predator-т бол ялагдсан байт юм а. Тэгээд Miracle чинь нөтөлтөд муудалцаад гарсан гэж байсан. Тэнд ч гэсэн зөвдсөн л ахaltaа. За тэгсэн болохоор л ерөнхийдөө 17 онд Aegis авсан даа Miracle stacking up coming through. I mean, he's not going to be able to Иглгүй яг үе муугийн оронд аймаасан бол ийзээ. Тэр яг ханыг нүцэх юм бол бас муугийн алдаа бол амар гаргасан байлээ шүү дээ тий. True Sight-ийн кинон дээр 17 оны TI. Тэгэл дуулж байгаад ялсан да Miracle-ийн багийн хувьд. Last fight he really just stood his ground and fought. 4 өн дээр smoke дарагдсан, нөгөө талаас ч гэсэн 5 өн дээр smoke дарагдлаа. Okay. Would you like за мэдээж дайныг initiate хийгээд эхлүүлэх бах. Ricky Squall бол block work гэв. За ороймын дөрглөө. Юу энэ да залуу минь. За game хийдвэ гэж байна. Чин game нэг штэ. Best of 300 уурлын game нэг нь явж байна. За энэ ч crit ч өөр дээр BKB дарж байгаад за гол нэргээд байгаа Ramses BKB assassin team бол за damage хийж байгаад за crit-ийг цаасаар оруулсан байна. За тэгвэл Даасан дээрс Roach унгаж чадсангүй. Малрын унчсан юм биш үү дээ. Double kill-ийг хийлээ. DK Focus. Вазя. Наалсангүй. Ингэснээр Rebel unstoppable дуурайлаа. Нэмээд дээрс нь double kill-ийг авсан Redeem-игэд. Killer цаа 25, 21 боллоо ингэснээр. They were trying to fight during daytime. Now the Spirit Breaker finally has the night vision. 17 оны TI гоёсэн да. Яг буцааж болдог гэсэн бол буучин бас гоёсэн тий. 17 оны TI гэлтгүй бас намайг багахад бол хөл өмбөг аягүй гоёсэн гэдэг байсан. Хөл өмгийн дуунууд одоо өмнө гарч байсан. За дэлхийн ертөнцийн төвсөө өөрчлөгдсөн дөө. За тэгээд захим ертөнц бол газар авсан. Тэрнээс хойш надад жоохон санагдаад байгаа юм дэлхийн ертөнц. Comeback хийчихлээ л гэж өнийхөө боддог. Харин тэглээ тий. Өөг нь бол Linata байсан. Nemiga-гийнхэн бас орж гарч тоглоод байна. Ороотой гараатай байна. Цааш болдог байсан бол битлээд баяжхгүй юу гэж байна эцэстэн 17 оны TI-г. Харин тийм ээ. Аач тийм чадвар бид нарт алга та. Өнөөдөр бол тэгээд нэг цум авсангүй харамсалтай байна. За тэгээд та нартаа ч гэсэн сум өгөө болоо доо. Яг энэ баг нь авчих байх гэж илүү драфт юм шиг харагдангуут үгүй байж таарах юм бас. 7-21-ээс хойш дотоо тогсон гоо одоо хэд дээр явж байна бро гэж байна. Одоо ч бүр гараад өгсөн дөө. Одоо бас шинэ автад гарч ирж шүү дээ. Баян Linata тал хожихгүй шүү л гэж нотгоо. Окей. Бас боруулсан мөгсөн байж магадгүй. Лина ууг нь бол өчтэй баатар сая ууг нь бол мапа эзэлчихэд гой жолоодод явчихсан байсан бол болох л байсан баг. Тэгнүүт чинь би тавч өгөхгүй байсан юм байна л да Darkside гэж өнөө шиг. Тийм байна. Бүр миний эсрэг тавьж байгаа гэсэн тэр юм үзэж болов. Угаасаа алдаад байгаа юм чи аргагүй шүү дээ. Ихгүй өөр яах вэ тий. Би бол тэгээд айл бол илүү гэсэн тал дээр л битийг бол өгөөд байгаа. Бипик. Тэр тоглохын дэш үзэх нь бөөн кайф юм а гэж байна. Тийм судалгаа хийдэж штэ бродоор. Мэдхүү. Хоёрыг үзэхээс илүү тоглохоос илүү үзэх нь илүү ойдог гэд тийм судалгаа хийдэг юм байлээ. Тийм учраас энэ тоглоом өгөхгүй байгаа гэд. Ramses өөр дээр дайдлаас босчихсон нэмээ дээрээс нь Aegisтэй. Хай гомдорч хай орой минь.
angle they're coming from, so they cannot surprise. Ийм судалгаа бас байдаг юм байлээ шүү. Хоёр нь илүү урамтай гэж үзэх нь тоглохоос илүү. Хоёр тоглохоос өөрөө бөө стресс штэ тэгж байгаа. Гүү бро өөрийнхөө чинь орж авдаг шүү бро гэсэн юм. Окей. No, mate, that's not where you want to be. There's even going to be the charge in for Roger to secure the kill, even with the jab. Ramses God байсан штэ. Ramses-ас TIU дээр бас алдаа хийжсэн те. Залуусаа. Trying to defend or just deep push here. But where's the rest of his team? Roger, he's TP'd up to this top lane to defend the TIU дээр тоглож явахд бол сум орж ирж мэрээд Ramses-ийг тэгээд карьерийн чансанда нэг сум Миранагийн сум Ramses-ийн карьерийг чанаа хийж хаа үсттэй тий. Нэг сум орж ирээд тэгээд үхээд дайн нь бол эргээд комбэклуулаад ялагдсан байдаг Ramses-ийн тим тэр үедээ Virtus Pro тоглож байсан шүү дээ тухайн үедээ. Бас сонсоод байхад уг нь релиз талаасаа сайн сумлаж байсан гинэ. Үгүй Европ дотоод би ойлгохгүй юм байна уу залуусаа. Тэгээд аль илүү драфт тал дээр нь л би сумыг бол олгосон. Энэ стандарыг алдуулах гэдэг байгаа юм биш. Ramses. За хайграундаас харин Nemiga-гийнхан комбэк хийх үү? Дефицээр байна. За тийм бол Roger хойно. За Ricky-г барьж авснаар унгаах Rebel. За унгааж байгаа юм байна. Ricky smoke screen-ийг хойноос нь тавьж өгөх хэрэгтэй. Залуу минь урдаа гарч болохгүй. За scout хийж өгч ирсэн бах магадгүй. Нэг мим байдаг үстэй тий. Ramses ингэж хайграундн дээр зогсож ирсэн заяа. Тэнгүүт Miraнагийн сум энэчнээс ингэ ороод ирсэн баггүй юу? Тэгээд зогсож байгаа дэг тэр суманд нь өртчихсэн. За тэр үед бол Ramses Terror Blade гэдэг хэрэг бол авчихсан байсан. За тэгээд нэг сум болол Ramses-ийн бүтэн карьерийг нь чанч хайсан да. За тэрнээс хойш тэгээд бас шууд дайн дээр ялагдаад байсан да. Ramses өөрөө there's going to be the sentry. He has to go around the long way if he wants to find this, but that DD is going to be wearing off. DD рүү нэг малрын авч байгаа юм байна. So you're not going to be surprising this guy. He will see you coming. He's got the blink dagger there as well to get out of dodge if he needs to. Rebel the TPs, they're going to try and make it. Барьж авсан Roger ultimate skill-гаан тусламжтайгаар киллийг хийсэндээ хийсэн. And now they can go into another team. Maybe try and get themselves a second set of racks. And it looks like Malrine, he's trying to do his best just to put the pressure. Юу ч үлдээхгүй юм байна. Бүх зүйлийг авч унах боломжтой гэсэн. This is going to be a second set with no contest coming out from the side of Nemiga Darkside. За Мели Ракийг нь бас авч байгаа юм байна. Range Ракийг нь бол түрүүлээд авчихсан байсан. За Morphling-ийн өвд ч гэсэн бас өндөр дэмэжтэй хero. За base damage нь бол гараад өгдөг. Тийм учраас амархан гихч нь бол авчтаа. Нэг сумаар карьераа чануулсан түүх юм бистэй л гэж байна. Тийм шүү дээ. Харин тийм defend хийж байсан, TB divine авцсан байсан, шинэхэн divine байсан. Ramses дээр бол тэгээд нэг сум ороод ирчихсэн дээ. Ядчих divine mind авчихсан. Ramses гэж байгаа бас азгүй юм шиг, азтай юм шиг нэг тиймэрхүү плеер байна. За Artize гэж бас 3 тооны алдаа байгаа. Дандаа 3-т бичигддэг Artize-ийн баг. Мажор болгон дээр төрүүлдэг үстэй тий. TI болгон дээр бол 3-т бичигдээд байдаг. За зарим мажорууд дээр бас 3 хараалтай. Artize бас тэгээд яа. Энийг дуусгаад тэр бичлэгийг үзье бро гэж байна. Окей, асуудалгүй бродер. Artize бас клифэнд Йоо, Artize-ийн клип бол алдартай штэ. Би бүр тайлбар ихлэ тэгдэж штэ. Тэрүүд клипэн дээр гарсан тохиолдолд бол Artize болчихлоо гэж. Artize-тэй нэг хэсэг бол клипнээс салдгүй байсан. Киллер за 29-22 юм байна. Clock-ыг унгасан. 18 каны туртай эдвэнтэж. Darkside багийн талд байгаа. The damage output is insane. Roger can be anywhere on the map in a second, especially. Тэгээд бас Сумайлаас асуусан тий. Ярилцсан дээрээс. Тэгээд Сумайлаас хамгийн том зүйл юу вэ гэж асуусан. Ягаад TID болохгүй байгаа вэ? Ягаад majority болохгүй байгаа вэ гэж. Сумайл бол Artize гэж хариултыг өгсөн. Болба Advice Storm үнэ. Advice Storm. Ми бас яваад исэн мэт тий Болбагийн. Нэг Artize I miss when гэсэн чинь. Үгүй Artize биш ээ.
little bit Чи юм better than блэ? the second one to get yourself into a good position. За мэдийн зам дээр тоглох чи Abed ч тий Abed чинь I'm you ч лээ нэг хэр байсан чинь No you are a storm гэж storm гэхлээд өгчихдөг. I'm Invoker гэсэн чинь No you are a storm гэж storm өгчихдөг нэрээ. За мэдийн зам дээр Roger таарчилсан бол үүн дээрс гил их крит BKB асааж угаад яа үзээд байна. Ripet өөр дээр лотос өмсөж угаад шийтгэл бол хийлээ. Вааса шийдгүүлж байгаа юм байна. За тийм бол дахин нэг charge Roger мөргсөн. Үүнээрээс ультимейтийг хийсэн бол хойноос нь City Star холбогдсноор Малрин за хараахан унсангүй маш бага HP-тэй наалж байна. За тийм бол за бүхнийг авч байна Darkside багийн хувьд. Харин юу ч үлдээсэнгүү. За Ricky дахиад бэлэгтэй гараад явсан. За тийм бол дахин нэг charge орж ирсэн. Rebel дахин нэг киллийг дуурах уу залуу минь. За Rebel godlike дуурахсаар байгаа юм байна. Яа Kiritich унцглаа. Ингэснээр Ramsey дахин нэг килл дуурсан да. За 32 23 килл арцсан. 22 каны дүртэй айдунтэй чинчнээс баг comeback ингээд худлаа боллоо л доо яг үндэ бол. Ramsey Virtus байсан юм билүү гинэ. За Ramsey чи юу яриад байгаа юм бэ? Virtus угаасаа л байсан шүү дээ. Залуу минь нэлээд олон жил байсан. Угаасаа л Virtus юм плей шүү дээ. With these buybacks being down, this could be the opening here that Darkside needs to go towards tier 4. Бүлүүцэг шал худлаа пик болчихсон байна гэж байна. Харин хэлээ юу гээ тэр Linebet carry зам дээр тоглолцсон байсан бол Nemiga яллаа. Ганц тэгсэнгүү харамсалтай. They won the first series against Navi. Now it's looking like the first game in the second series they're playing in the EU DPC. За Бүлүүцэг гэдэг пик бол геймээ чанахаас гадна Linebet carry дээр явуулчихсан байсан бол хамаагүй дээр байхсан болов. Linebet carry та тэгээд мэдийнхэн зам дээр нэг Ramel бис ч юм уу тий урдаа ордог херөө аваад өгчихсэн байсан бол Mars гэж болно. Урдаа ордог актив скиллтэй тийм гоё херөө аваад өгчихсэн байсан бол ялах байлаа гэж бодож байна. Yeah, Lena's had enough. She's just like give me the gold. I'm getting the rape. За Malrine хувьд It's now or never time for Marin here. За шууд гамблтаад Dwayne Rapper л жичирсэн дээ. Wants to be chunking through. Well the hook shot there is going to be the damage of the takedown so but they're even going to be able to get the kill on Kiritich. Тэгээ жаах хүүхдээ санаа ижлээ Nemiga гэж байна. Харин тэглээд. He's not going to have a buyback hell. Hell scream гараа явж байгаа юм байна. Ямар айхтар гаралт вэ саяных. Lash blinks, but he blinks Бүх чадцуулаа хийгээд гараад явлаа та. But now it's going to be about buying time. I don't think they have it in them here on the side of Nemiga to buy themselves 100 seconds before Kiritich is back up. Yeah, but they bought a big sword and Malrine he wants Roger. За 34-23 боллоо кил арцаа. Тийм бол Malrine Aguna Blade-ийг Roger дээр хийсэн. Roger Do they have the lockdown? The ultimate's going to be up in 14 seconds here for the Spirit Breaker surge as well from Focus. They tried to go with a reveal. Яа Malrine Dwayne-тэй болгоомжтой тоглох хэрэгтэй. Dwayne чанж хайж болохгүй мэдээж. For the side of Nemiga, so he doesn't want to lose that rapier. Get outplayed noob. За Rapper-ийг алдвал тэгэл тоглоом чанагдаж байгаа юм да бүр утгаараа. The Roger Нарын туршлага гэдэг хичээл зааж байна шүү дээ гэж байна. Энэ хоёр багч хоёулаа ядчих Исла багуудтэй ёо. За нийт урдын чартыг бүр тэргүүлээд барах уу 35k болчихсон. За Рошон авах юм бол би бараг чанск болно дөө. Энэ удаагийн Рошон ч 2 дахь Рошон билүү юу лээ? 1 дахь Рошон ч үлээ. 2 дахь Рошон баг. За 3 дахь Рошон байсан байна. Cheese болон refreshтэй онж байна. Maths is hard. Don't worry about it. Maths is hard. Харин Virtus Pro-то бэж авахгүй дээ. Хийж чи худалдаад авсан билүү? Болно. Ramsey-ийг яалаа. Хийж гэхдээ юу бодож урсан юм бол Ramsey position 3 руу. Өөрөө carry тоглогч үуч. Арцицтэй бол ан ман үздэг carry тоглогч дээ. За дээдлийн зам дээр. За Ramsey hook shot-од бариад авчихсан бол Hell Scream зүгээс за дахин smoke-ийг хийж байна. Үүн дээрээсээ за ranged bracket алдаж байгаа юм байна. Нэмээд дээрээс нь melee bracket алдах бах ойлгомжтой. Ramsey still been up Ramses. He's feeling invincible and why the hell not because of the damage that he's putting out. Can you really contest onto this as Rabel he gets himself a haste rune. He's Ramsey ч тэгж байгаа өөрөө айгуу токсик юм байлаа шүү дээ. Та нар тэр pub дээр тоглож байгаа бичлэгүүдийг нүцсэн үү? Ramsey. Тэр бичлэгүүд бол тэгээд бас
Байсан. Айгу токсик байгаа. If they take it slow, they can't lose this game. That's it. And Rebel, he's still holding on to the BKB. He's got the hex now as well. Artizi farmдаас гээл хожигддаг те гэж байна. Тэгээ Artiziгийн хувьд гэх юм бол бас тэгж болохгүй бродер. Үндэтгэх хэрэгтэй Artizig. Сайн кариг өв сайн кариг. Гэтэ ягаад ч юм зүгээр л азгүй. Би бол тэгж хардаг. Зүгээр л азгүй. Уур чадвар нь байгаа, скил нь байгаа. Туршлагатай. Тэгээ сайн плеерүүд бас байдаг. Багийнх нь гişүүд бол зүгээр л азгүй. Мэдэн зам дээр Сөөбөд унж байгаа юм байна. За тэгвэл Рожер унд хуунсан. За харин Рожер байбек дуурсан бодол нөгөө талд Крич унж байгаа юм байна. Рибл хойноос нь хөөсөөрөн Сөөбөдийн байбекийг дайбек болгосон доо ингэснээр за дабл киллийг дуурсан. За Godlike араас дуурсаар And Clockwork's going to be that 3 heroes on the side of Nemiga have to step it up against 5 on the side of Darkside. Тайд авчихгүй гэж байна. Харин тийм ээ. Мэдэн зам дээр арай нэг урдаа баатар авчихсан байсан бол хамаагүй дээрх байлаа. За жижиг бол одоо зарлам тодорхой болчтой. Линатер байбек дуургаад нэмэр бол байхгүй баг. За рапер дээр алдсаж байгаа юм байна. За тийм бол мөрүүлсэн. Үүнээрээс киллийг хийхүү. LSS стан зүрсэн. Малрин, Рожрыг за жижиг зарснаар тоглолт дуусч. And is it going to be a full 5-man wipe? It is before the ancient Тэгээд үзэгчтэй гоё реакшн гадагцгаагаарай. За тэгээс гадна donation хийж кастрага дэмжээрэй залуусаа. За та нарын ерөнхийдөө мөнгөөр би бас давхар цалинждаг шүү. Мэдээж ерөнхийдөө цалингаа авдаг. Хор цалинждаг гэдэг нь юу гэсэн утгатай вэ гэвэл одоо би D-Gamers-ээс болол за тийм ч их мөнгө болол ер нь бол авдаггүй. Тэгээд та нарын donation бол надад айгүй их тус нэмэр хүргэдэг шүү залуусаа. Ер нь бол цалин авахын хувьд бол авдаг. I don't want to say a clean game, but a pretty nice game they did give us because there were some mistakes. The best of first door юм уу гэж байна. I really like the way Тэр Narcissus-ыг найз охин гэж байна. Ой юм нөө. Very hard to utilize. Пэйж болох юм аа болох юм. Тэгээ манай пэйжүүд таталт болсон цэнгэлтийг бол байнга хийж байгаа. Манай пэйжээр үйлчлүүлээрээ залуусаа. Тэгээд хамгийн гол нас би сонирхлоороо одоо хоёрыг бол сайлбар хийж байгаа. За хэдүүлээ нөгөө бичлэг үзэх үү? Нөгөө бичлэг гэж ямар бичлэг вэ гэвэл одоо Yeah, and if anyone wants to одоо юу илээ? to the Lina, Тэр бичлэг чинь. there it is. Ramsey's 17-1, Rabel 16-2. Тийш дээ. Ramsey-ийн суманд унагцсан бичлэг гэсэн тий. The early laning stage was still able to drag himself up. If we take a look at the player net worth, getting himself up above the table. Look at I know the Crystal Maiden has a rapier. So that's important. So if we take a look just a few even then though. Зүрсийг чанартай болготой. Хүлээж агаар. Close to the Энэ л ерөнхийдөө Ramsey-ийн карьерийг бүтэн чанж хайсан юм да. Do you think we see another back rider today? That's 3 for 3, I'm pretty sure. The back rider is not being affected. Миснэр 3 зурл гарах уугүй мэдхгүй байна. За дуун сонсогч байна уу? Бэж. За одоо. За энэ Ramsey дөнгөж дуйна авсан баг. За энэ Mirana LG-ийн FI. За сум олбогдсон. Ингээл тэгэл бүтэн карьерийг нь чанаад хийчихсэн да. Дуйн иржүүлсэн баг. Ингээл Ramsey-ийн карьер бол чанагдсан баг. Тэгээ аамэ бол хийгээд яваад исэн юм бас. Хойтой. Энд чи хэдэн оны TI вэ? 19 оны TI байсан юм байна. 19 оноос хойш тэгээд карьер нь чанагдчихдээ хөрхий. Өөр нэг бичлэг байна. Если бы начал бить, бараки бы попадали. Энэ модны арт что заяа. Энэ модны арт ч лөө. Энэ Миранагийн FI. Потому что бараки попадают. Аме, ДД перезарядка 10 секунд. Надо дождаться. FI. Аме. Нет, аккуратнее. Аме. Видно, что LGD не хотят сейчас заходить. Аме зогсож байна. До конца. Это, скорее всего, FI. байт на За файт. дахин сумыг идсэн. Ну, давайте вперед. Тэгвэр авсан торрент холбогдсон инкснэр за Ramsey сонсаа. Ramsey ингээ унтсан. Ара. Ну, это провал, скорее всего. Artizi-ийн клипний бичлэгүүдийг бас үзэх үү? За бүр 3 минутын бичлэг үүд юм байна. 4 минутын бичлэг ч юм уу? Энээс хойш тэгээд position 3 явдаг болсон штэ. Яан тий. Artizi-ийн курсыг хэдүүлээ харцгаая.
За бүр 4 минут бичлэгүүд юм байна. За бүр томруулчих. Sinister gaze, S4, he's Some got nice. Ravage if they want to move S4. forward into this one. The boats are Ятцор trying to явж байна. follow it. They have the break, Артизи now анаа. the toss back. Onto the Артизи, Tiger with the Артизи Omni энэ үү? silence. He can't crack it, so Артизи. he wasn't able to do А нийшээ юм бэ? Нийшээ юм They биш үү? have Нийшээ юм бэ? buyback. They Артизи want to биш үү? continue with this fight, so the snowball put him Артизи in тэрээр position. дэдлах Grit тий. very low on HP, and it looks like EG is going to have to back out. They Артизи also хаана lose вэ? the Lich. Artizi's on the high ground. Артизи энэ дээр гарч гисэн араа. Артизи заа гарч гисэн юм байна Артизи. Одоо энэ дээр 2-3 минут болдог үстэй Артизи чинь. He wants to deal his damage, but he can't do anything. They're too far away from him. That Terrorblade is stuck up. The Terrorblade Артизи энэ чинь хашигцаар клипэн дээр гарч зогсоор. They can't do anything at all. Where's your damage? It's up too high. They want to pull the fight back over This to guy. the side of the engagement. Still But it's клипэн дээр not зогсоор. happening. He's still up there. Evil Genius is gonna lose their carry in the most tragic of ways. S4 just wants a little help, but it's not coming. This guy is still байсаар байдаг шүү. No, the torrent, the Ava, the toss, and the Өвлөж тос destruction. орж ирээд тэгээд алдсан юм ба шүү дээ That was Артизи. with the S4 and Түр the энти crit шафр buyback. ингээд хараад This өгч could чинь just be the үстэй game. Артизи гай. You don't have Doom. Do you really want to fight her? За дахиад өөр нэг Playing клипэн with fire. авах. Chill out. 14 seconds. He's got the Yules back. though. He's Хаана got Yules. Артизи вэ? And they're going in here. They want to fight. Doom ready in 5 seconds. Puck is dead. He has That's buyback bad. though. Look at the Aha, damage here. Артизи. Svennis is going ham, but he's getting bashed. And they're Ubering out. They're scared. Are they? За though? They бодвол canceled Артур Uber. Yeah, they look Уцаа pretty good. лах. Svennis dying. Тэр үеийн What is урсаа ч happening? өсөрдгүйсэн шүү дээ тий. Залуусаа. Doom is coming out now on the Ursa. Тэр үеийн урсаа The бол best өсөрдгүйсэн. target, but let's see. Yeah, Дүмд this should үлдсэн. work, though. Дахиад клипэн дээр This is гарна good. да The Артизи double гай. Ignis Fatus. Oh boy. За яаж клипэн дээр гарах вэ? Chicken. За үгүй энэ байбек дуургасан. Oh man, this Buyback ultimate is so дуурсан. annoying. They can't do After that, anything. The buyback by энэ үеийг Ursa, л though, би he's coming амар back сайн in санаад here. байгаа. Old chicken, is he gonna die? He is gonna die. He He needs is. buyback here for sure now. Байбек дуургаад Let's have очиж байгаа that та buyback. багийнхан He's байна. not using it though. He's holding it. Oh no, Doom. Oh, here comes the does Дүүмээ buyback. барьж авсан. Has the Артизи control. клипэн дээр Ursa's гацсандаа not there yet, одоодохгүй. though. Someone has to defend bottom as well. So no fly. Can they get the mail here? He did not use that. This guy энэ ч байсаар байна. S4 jumps in onto the Kaka. Артизи Oh, яаж those клипэн Svennis дээр has to do a lot of гарсан damage. If he dies here, that's game. Артизи. Be careful. За Nobody this can guy be энэ out ч there. ингээд клипэн дээр гарчдаг л юу Treat лээ. him like wolves. Форцуулаа гарчдаг санаадах юм. За тийм ингээд On the player. Котти дахиад клип хараа. Амар азгүй. Одоо тэгээд азгүй гэхгүй юу хөвтэй тийм залуу. Artizi cliffed once again. Гадар тогтдог гэсэн урсаа штэ юм чинь. Өсөрдгөө урсаа гэсэн. гэсэн. Нара Артизи байсаар байна клипэн дээр. This guy, oh my god. Багийныг нь алж байгаад байлаа. Санаатай буулгах үедээ буулгаад байгаа Котли үед бүр. Тэ нана байж гэж байгаа тэгээд. Тэгээд аваа тоос орж ирээд. Артизи онж байгаа юм He байна. has no buyback. За дахиад өөр клипний бичлэг бас байгаасаа. Энэ хараа зүгээр энийг одоо инеехгүйгээд яах вэ Артизи. How do you not laugh at Игч that? байгаа юм. Because you're playing in a major, you're gonna lose, cause I would be mad. Бүр уултраа дуургаж байгаа юм The байна. rage to get it using that Secret. radiance. I don't think EG is expecting this. Secret, they're coming from behind. 27, 29 BKB's out front. Суммай. Sumail on the high ground with the BKB. Суммай Артизи орчихсон байна. Sumail, he's trapped in the wood on Sumail. Найз хараас орчтой Сумайл. Дахиад Артизи мод. За тийм бол Артизи хаана гадаг. Артизи энэ чи үүгээд байгаа юм this guy. Артизи. Артизи хаана гадаг. Энэ удаад бол тэгээд Сумайл клипэн дээр гарсан юм байна. Oh my god. Нэг бол Сумайл, нэг бол Артизи. Сумайл high bro. High ground. Yes pretty high. Танчаараа өөр юм үзцгээ яддаг л. Анимажор гэж чинь түрүүхэн анимажор ч юм болоод байсан биз дээ. Өөр л азгүй байхгүй яах гэж. Чадварнаага уус чадварнаага сайн харамдаг. Хилтэй юу скилтэй. Фантаг юу тухайтай. Oh, Lotusaur, great catch. Aha, Артизи вэ? Чи Артизи вэ те? Дахиад клипэн дээр гарна да. Форцуулаа гаргачих бах магадгүй. За Артизи клипэн дээр дахиад гараад өгсөн. Тайтай Кейн гэж ёо. Ёо. Артизи гай. Бүр нэгээс клипнээс салтгүй байж дахиад клипэн дээр гаргацсан тэр.
Бүр force staff авт юм уу? Яад ингэж бодож байгаа хөтэ дотроо. Гейм болгон дээр force staff оруулж ирэх юм шүү тэгэхээр чинь баг. Артизи за дахиад онсан. Аймаг хийж гин авч байгаа юм. Either this Phoenix or this Bad Rider can do. That is absolutely unbelievable. This Artizi guy. The tips come out. Yeah, everybody. This guy, nothing to say. Somebody stop him. He's trying to win a game of Dota. Like for style points. Look at Faith Beyond literally took the extra 3 seconds to replant this sticker. This is a mental assault that LGD is waging on evil geniuses in RTZ in particular. Man, I guess they learned their lesson from the last major. You know, you can't beat EG on the battlefield. You've got to try to break their mind. Сумелийн ярьслаа шүү дээ. Энэ шүү дээ. Энэ шээ. Нэн интервью бараг энэ л хата. We've been watching you throughout the season. It's been a bit of a challenging one for all of you. What lessons have you taken? I guess I will take this one. What do you think is the biggest thing standing between you and the Aegis? What do you think is the biggest thing standing between you and the Aegis? Одоо ингэж байгаа байхгүй юу? Одоо сумелаас асууж байгаа юм заяа. Одоо тэгээд Aegis та хоёрын хооронд одоо хамгийн том зүйл нь юу вэ? Асуудал болж байгаа гэдээ асууж байгаа байхгүй юу? Thing standing between you and the Aegis. Our tour. Артизи гэж хэлж байгаа байхгүй юу? My curse I think. Артизи чаавас зайлвал миний хараалах та гинэ. Одоо юу хэлэх вдэ тэгээд азгүй юм чинь. Одоо тэгээд арай. Is the biggest thing standing between you and the Aegis. Our tour. Артизи. My curse I think. Миний хараалах гэж бодож байна гэж хэлж байгаа байхгүй юу? No, I don't, but it's something's up there. За. Буцаад дотоо орлогоо ер нь бол орно шүү дээ хэдүүлээ. You know. Тэгээ хэсэг хугацаанд дараа хэдүүлээ төр зуртаа хүлээж байгаа дуулцъя. Нэг төр зуртаа ингээд оруулаад орчихсан зүйтэй баг. Энд чинь гацчихсан юм баг та. За тийм аа гацчихсан байсан байна. Тэгээд кастера гоё гэж үзэж байвал бас donation-ийн хогт уурж кастергаа дэмжээрэй. Тэгээд дэмжиж байгаа бүх үзэгчдэд баярлалаа. Reaction гоё дараарай. За тэгээд Darkside 2 тийг харьцаатаагаар ялтыг байгуулах эсвэл Nemiga тоглолтын дээр ялтыг байгуулах хамтдаа харцгаая. Үзэж байгаа бүх хүмүүстээ баярлалаа. Манайд бас тэгж байгаад би хөөрхөн инээд бэлэглээд байгаа ч тий. Саяны контент бол айгүй гоё лаа шүү дээ яг үндэ. Тэзэдрийн rewind хийсэн бичлэг нэмээд дээрээс нь одоо юу гэх юм бэ? Нэмээд дээрээс нь саяны энэ бичлэг Virtus Pro-гийн билетээ нэр нь марчлаа. Ramses-ийн бичлэг тоглож байгаа тоглогчдын би бүр өмөрөөдөө сүлдээ баян ажил хийсээр байгаа. This Artizi guy is so fucking unlucky, you know? So fucking unlucky. This dude, you got the skills, good right mindset, you know how to play Dota, but he's so fucking unlucky. That's why we call him cursed. Don't okay brother. Тэгээрээ. Ойлгаа цаа тэгээд миний каст инэттэй, ханаттай, контенттэй. Яа, хамгийн бүрдчихсэн каст байгаа зү. Тэнгүүт бас момент алдахгүй каст хийж байгаа зү хамгийн гол нь. Байман болонгууд шууд анхаарлаа дайн дээр бүлрүүлэнгүүтээ тэгж ингэж гэл шууд тас гэл яриа явчих чаа зү. За хилэн болол тэгээд жоохон орооцлох гээд байгаа. Ягаад гэвэл тасралтгүй каст хийгээд байгаа учраас би бол жоохон амарчмаар байгаа. Манай пэйжийн хувьд бол кастер хайж байгаа. Тэгээд өөрийгөө каст хийж чадна гэж бодож байгаа залуусаа бол холбогдоорой.
За тэгээд өөр кастт болох юм бол би бас Welcome back in everybody to the second арай game дээрх of байх the гэж бодож second байна. series, Нүдээс цаг Darkside. гарч ирэх бах. Taking that first Бас game, эрэг it байна гэж was a байна. little Okay, bit thank you, close, so brother. Nemiga has some really good fights. Found some really nice pickups, especially around the Roach pit, where to me at least I thought тэгээд they тоглоом were болоод taking эхэллээ. that game, but in the Хэлж байгаа юм end, байна. Roger just getting some great charges, some great За aggression. and Nemiga-гийн set зүгээс Ramses, бол and were able Root to Mother find болон some таны гэсэн amazing Баатрыг бол gaps, бандлаа. amazing fights, За and Darkside-ийн зүгээс there were some good points there. Timber for Sab болон Nemiga Rubik in that гэсэн хоёр first Баатрыг game, бандж байгаа юм but байна. За what тийм could бол they have done a little за bit сайзнасаар better орж to ирлээ. secure the victory, do you think? Understand the other strengths of the enemy lineup other than Darkseer needs to be played around. Yeah. I think that's very important and respect the potential of them playing around someone. За Ricky болон Batrider орж ирсэн бол Nemiga дээр. And if this is an offlane bat, За Darkside-ийн зүгээс ямар Баатар орж ирэх үү? Өмнөх удаад Linag аваад хожигдсон Nemiga багийнхан бол энэ удаад Азаа үзэхгүй юм байна. Or you can, but it's not that great, and you get last worded. Suddenly you can't use your spell. So I'm kind of surprised that they went for it. Тэгээд тийм байна залуусаа. Coming out from Nemiga, it must be something that they have practiced. But into a silencer, I wouldn't want to play this. Yeah, to me, the Batrider just isn't working. You know, we've seen it. This is going to be the fourth match, and it just doesn't seem to have. За Beastmaster болон Silencer Darkside-ийн зүгээс бол орж ирж байгаа юм байна. Харин Nemiga-гийн зүгээс Rider болон Ricky Root Mother болон Anix хоёр Баатрыг бол бандаж байна. Харин нөгөө талаас Timber Sab болон Rubik за нэмээд дээрээс нь Enchantress бангийн сонголоор ороод иржээ. So they know that they don't want to be put in the position where the Beastmaster will be playing into the edge in lane, but at the minute, this Beastmaster pick is looking really good for Darkside. You know, we've not seen one today just yet, but it's become more and more popular. You know, it's getting up there, and the amount of pressure that just on its own the Beastmaster can exert on the map once the Helm of the Overlord's out. It's really бангийнхаа сонголтуудаар тэгээд би бинийхээ драфтыг судалсан юм шиг л бан хийж байна. Yeah, again we have this lineup of Nemiga that Стримний тайтл гоё юм шүү бро гэж айдтай. Тийм байгаа ч би Ramses-ийн 5 удаагийн мажорыг онцолж бичсэн шүү. Тэгээд хүмүүс бол Ramses-ийг үзэх дуртай байдаг гэж бодоод тэгээд тайтлыг тэгж өгсөн дөө. So I'm liking the Beastmaster as well. Of course, the hero can be countered lane wise. Тэгээд тайтл дээр би бол нэмээд мэдээлэл өгөхийг бол хүсдэг үзэгчтэй. Энд чинь тийм шүү, энэ чинь тийм шүү, тэр чинь тийм шүү гэдэг ерөнхийдөө мэдээлэл олгодог тоо. За энэ жоохон гацаад байгаа тий. За энэ асуудал баг. Refresh хийчихье. Most confident with the Darkseer lineups. And when they win with it, then maybe they can try out something else in a competitive. Paparazzi men or woman гэж байна. Female гэхгүй. За paparazzi фэнүүд алуулах үедээ тэгж хэлж байгаа. Huskar being removed here as well. Queen of Pain's a funny one. So giga чадчихтэй paparazzi гайч нь бол. So giga чадчихээ. Paparazzi. So giga чад. Not a hero that I expect to see ban up from Nemiga themselves, because we've seen a bad counter. It's a bad counter. That's all it is, right? Because if it's a lane bad. За Darkside багийн зүгээс бол Huskar-ыг багийн сонголтоор оруулж өгч байгаа юм байна. Өнөрхөлтөө. YouTube тэрийн тоглолтод байхгүй нөө. Байвал бацхан гайгүй юм шүү. Дээл гэж байна. YouTube дээр үү? Хараадах бродер. I'm thinking that's a good one. You know, it's just protecting the Batrider currently. Yeah, fair enough. I'm just thinking that it's not a hero that we've seen at all. So yeah, Nemiga, maybe like you say, it is just that ban against the Batrider they didn't want to see come out as the Ember Spirit gets. Англи тайлбар нь байгаа юм болно. Nemiga go back. Энэ Rogue тайлбар гэж байна. Philippine тайлбар гэж байна. Again, offers some protection earlier on, but I think at the minute if there's not a rotation to save. Энэ North тайлбар юм биш үү? За Twitch-ээс явсан хамаагүй дээр юм байна. Тэгвэл англиар нь үзсэн хамаагүй дээр. Би ч гэсэн давхар та нарт орчуулад явах юм бол та нарт илүү ер нь бол гоё шүү дээ, тий? Би ч бас тэчгүй англи хэлтэй гэж боддог шүү өөрийгөө. За заримдаа бол зарим үгийг буруу дуудаж чад байдаг. Тэр бол миний сул тал.
Тэрийгээ засч байгаа. Тэрнээс бол би ойлгох хувьд бол англ хэлийг бол ойлгодог. Над хамаагийн сонсын зүгээр хаахаа гинэ. Дон окей яа тийм тий. Бас тэгж болохгүй хаа. Бит хоёрын дуу бол цаана байдаг учраас дууг нь явуулах хэрэгтэй байх. There were times when they would go for lineups where they would rely on Kiritich play like this. За Spirit Breaker-ыг оруулж ирж байгаа юм байна. Darkside-ийн зүгээс бол Distract бас ороод ирсэн. Nemiga Gaming-ийн талаасаараа Brand Protector болон ямар Батар орж ирэх вэ? Ямар Батар орж ирэх вэ? And they're forcing Nemiga to go for a Lina in a game where they have nothing to play with her in the mid lane. Right? And if it's a safe lane Lina, well, so be it, because then you don't really want to go for that Lincoln Sphere and stuff like that. And then the Spirit Breaker Beastmasters, they're going to be counters for you. They're literally taunting. За тэгээд бүгдэнд нь ороймны мэндийг хүргэцгээе. Бүгдээрээ hello, сайн уу? Yeah, and I would like to see something. I mean, the high damage that comes out, but it's За энэ ерөнхийдөө би дамжуулж байгаа quality бол 720 биш үү гэсэн. Бродер. If this is going to be за тэгээд 1080 болчих юм бол жоохон уншаад байна лээ. Pulse Nova, you've got the Diabolic Edict that's going to be chunking down heroes. You've got the Beastmaster that's going to be running over heroes with his creep army. You've got the Silencer, you know, the arcane curses coming through, the last words that are going to be popped around the fights. Уг нь бол гайгүй харагдаад байгаа юм шүү тий. Би бол тэгж хараад байна шүү. Хор өөрийнхөө лайвыг үзээд явж байгаа. Yes, they have the treatment with the overgrowth. But Batrider Lassos, Ricky can do some backstabs, even with smoke screen or whatever, to try and disrupt the fight. But if it is going to be Lina, to me that's just two single target focus. За Лина орж ирэх юм бол гоё л харагдаад байна да. Уг нь бол Nemiga дээр. Харин энэ удаад Линаг бол carry зам дээр явуулж өгөх хэрэгтэй. Yeah. Nemiga I would rather them have some AoE. That's the thing. I think they need. За Terror Blade ороод ирлээ те. Уушчихсан уу яасан? За Darkside багт бол Terror Blade гэсэн сонголт байгаад байсан. За нөгөө нэг Ramses-ийн Signature hero. За тэрнээс нь уртад пикийг бол хийж байгаа юм шиг байна. Terror Blade гээд. Уушчих шиг л боллоо те. За ихэд морп үзээл гэж байна. Окей. Сая бол оргил бол миний эсрэг ороод авлаа штэ тий. Битээ авсан баг гэж найдаж байна. За миний битний үг гэх юм бол би бүхэнд айлбал тэгээд драфтыг нь харж байгаа. Танарт Омиг бол өгдөг. Furi стогой кастер нөө амжилт гэж байна. Баярлалаа. Би магтаалыг хүлээж авна. Гэхдээ эзээч зангаа өөрчлөхгүй. Би энэ зангаараа л байна. Тэрийг ойлгоорой залуусаа. За миний хувьд бол нэг чадаад байгаа гэд. Нэг сэхгүй. Яг энэ хിവэрэл байна. Тэр нь миний хамгийн гоё авааштай тал юм да. Бусад кастрыгаа бодвол, бусад ер нь бол стримнүүдийг бодвол. За тэгэд 1000 төгрөгийн донеш орж ирсэн ч би баярлаа гэд авдаг. 100,000 байсан ч ялгаахгүй баярлаа гэд л авна. To be honest, үн тэгээд нэг төлгөнөд байх юм байдаггүй надад. I think because Darkside have the next pick, Darkside leave it open. And force either Nemiga to ban it out. 31 минутын дээр нь тавьсан алтан л гэж байна. Окей. Because you have a lot of Өөртөг авчих юм шүү дээ л гэж байна. Нэг бод батэртай. Засуу хаашаа вэ гинэ. За драфтыг нэг л тарья залуу минь. The Lina being able to put single target focus damage off. If Nemiga don't ban it out here, I'd like to see Darkside pick it up for Ramses. Yeah, it wouldn't be bad. Silencer Beastmaster is actually a good lane, especially against the Terrorblade. The overwhelming magical damage is something that you would like to have. Even though Spirit Breaker benefits quite nicely from the inner beast, the Silencer does so as well. За Nemiga team за last picker юу оруулж ирэх бол за Morphling-ийг бандсан юм байна. За Lina бандагдаагүй байгаад авах уугүй юу? За Naga саяар орж ирж байгаа. Одоо Nemiga зөрүүлээд Lina авчих юм бол болох юм шүү дээ. Naga контрорлохын тулд илүү шөнгүүдийн хурдан устгахчдаг. Панглер бас байгаа юм байна. Панглер оруулж ирж болно. Панглер оруулаад ирчихээсэй. Illusion-тэй л дийл хийх юм бол ерөөдөө болох гээд байгаа. Ямар батар оруулж ирэх байран болно. За Nemiga болон Darkside баг. За Панглер скул бол Lina Андерлордыг оруулж ирж байгаа юм байна.
Энэ тэгээд хэдийн андерлорд болж тарав. Офлайн дэлгүүдээ тий. За мэдээр арайч тоглохгүй бах. За контр болохоор андерлордыг оруулж ирж байгаа юм байна. Сонирхолтой пик. Андерлорд. Би бол ерөөсө таамагласангүй. Андерлордын хувьд за Firestorm буюу нэгдүгээр скилийн тусламжтайгаар Нагагийн илүүшингүүдийн цэвэрлэхээс гадна фармддаг байгаа. Гэхдээ лейт гейм дээр ямар ч хэрэгцээгүй болчихдог. Харин Firestorm-ийн оронд Swashbuckle эсвэл бол LSA Stun Dragon Slayer байсан бол хамаагүй илүү хурдан цэвэрлэхээс юм болов гэж бодлоо. За бас үзэгчид юу гэж бодож байна? Санал болоо хуваалцаарай. And Nemiga, at least for the time that I've been watching them, and that has been Сум хаашаа вэ гэж байна. Ямар эвгүй юм бэ те? Сумыг би хаашаа өгөх вэ? Ивэл Yeah, and again I'm looking at Darkside дээр өгчих юм билүү гэж бодож чинь хоёр дэгдэд ялчих байх гэж бодлоо. Сая хэлснээр бол Underlord-ын нэгдүгээр скил бол цэвэрлэхгүй байх. Late game талтаа бол за Firestorm гэдэг скилийн хувьд хүчтэй. Гэхдээ early game дээр л хүчтэй. За Ramses-ийн хувьд Heart of Trust нэмээд дээрээс нь Scat-ийг item-уудыг авчих юм бол magic damage-нд бол тэсвэртэй болохоос гадна illusion-гүүд нь бол тийм ч амархан унчихгүй байна. За Ramses бол би итгэж байна. За тийм учраас тэгээд би сумыг Darkside багийн талд бол тавьж байна. Муу драфт дээр нөхөө гинэ. Харин муу драфтаа наваад байгаа те бүр би бүр ингээд бүх гаргалгааг нь гаргаад хэлээд байгаа шүү дээ. Энд хиймэн тэр ингэ хиймэн гэд бүх талаас нь харж үзээд драфтыг хараад тэгээд сумыг бол өгөөд байгаа. Гэтэ бүтэхгүй л юм да. За сумыг бол би тэгээд Darkside-ийн тал дээр өгсөн шүү. Тэгээд өөрөөсөө мэдээд орцгоогоор. Миний сумнууд алдаад байгаа шүү залуусаа. Энийг нуухгүй хэлэх нь зүйтэй. Миний сумнууд алдаад байгаа. Тэгээд итгэх хүмүүс нь л итэг. Итгэх хүмүүс нь л итгээд ороорой, орцгоогоор. Сум бол алдаад байгаа. Сум аваад байгаа үедээ би бас аваад байгаа гэж хэлж байсан. Энэ хоёр ер нь ч их хилтэй алдаж тоглодог багууд дөө л гэж болоор ирдэн маань. За тоглолтын нэг дэх минут. За тэгт минутын пөөрүнийг бол аль талаасаа скүрлэхийг оролдох байх. Darkside-ийн пик харин гоё байгаа зү. Надаас тэг санагдаад байгаа. Yeah, and we'll see here with the illusions coming up, just trying to scout it out onto the side just to see, because there was a smoke out from the side of Nemiga. They weren't able to, or they didn't want to go for anything. They were just grouping up as five. It looks like maybe trying to stop some walls coming out from the side of Darkside here. Драфтыг нь харьцуулаад харах юм бол bottom lane focus. За Нага саяран буюу манай Ramses-ийн маань illusion цэвэрлдэг. За 1 2 3. Саад бол нэг скил байгаа. Smoke screen гэдэг нэг скил. За нэмээд дээрээс нь Underlord-ийн Firestorm байгаа юм байна. Batrider-ийн Firefly бас цэвэрлэнэ. Grand Protector Ultimate Overgrowth Damage-тэй. За тэр Blade юу гэх юм бол Reflection гэдэг скил нь олоод өгөндөө чихэн Нагааг нь бол за тэгээд чихтэд бас шийдэх боломжтой. You have the physical damage for the Treant Protector because you're probably going to get the inner beast on level 2. He comes close, you just start smacking him between the two of you, and you have the magical damage to deal with the Terrorblade. But of course, you are two melee heroes against the Treant. So this is probably going to allow Nemiga. За тэгээд би сумыг бол Darkside-ийн талд бол өгсөн шүү үзэгчтэй. За Rebel-ийн mid-lane дахиад ороод ирсэн. Shrek. Rebel-аас айгүй сайн тоглож байлаа. Shrek гэдэг хэрэгоо. За Таталт зам дээр хайгуу. За нөгөө талын carry-ны өгдөх юм бол Terrorblade аваад тоглож байгаа юм байна. Terrorblade гэдэг баатрын үед бас эвгүүрхдэг баатартай Metamorphosis-ийн хугацаа бол нэлийн урт байдаг. За нэг дарсан тохиолдолд тэгээд унчих юм бол гарцсан болгоомжтой дарах хэрэгтэй байдаг. Metamorphosis-ийг бол 150 секундын хугацаатай байдаг шүү нөхөө скил. Гэхдээ duration бас үнийгээ дагаад удаан байдаг. За давуу болон сул талтай гэж хэлж болно. За ranged болохоос гадна за base damage-ийг нэмж өгдөгөөрөө онцлогтой түүний скилийн хувьд.
Terrorblade is usually okay against him. The only thing that you're За, DK Fog-аас Wild Axe-ийг апгрейд хийгээд за damage crit дээр спамлаад байгаа нөгөө талаас reflection хийгдсэн DK Fog-аас налах боломжтой. Наалсан наалтан дээрээс зөрүүлээд хоёрч баш Roger зүгээс орж байгаа юм байна. Sobad наалж байгаа. Roger doing what he can to get the harass out onto Sobad. Sobad, he doesn't have the leech sheet just yet to throw that out against Roger. And team бол DK Fog-аас юу? He's got that regen here with the tangos. Боророо тоглохгүй Wild Axe-аараа тоглох юм байна. Үүнийг нэг авчихсан Яванда 3-4 аваад тоглоно мэдээж. За нэг сумаар 2 туулаа гэдэг шиг. Лейнийхэн крипийг цэвэрлээ зогсохгүй. Эсрэг багийнхаа тоглогчдоор дэмэжийг өгөндөө. За нэг сумаар 2 туулаа гэсэн. За unit targetтай спел учраас бас боломжийн 2 гэсэн үг. За тэгээ тийм байна. Тоглолтын 2 минут элитийн болжээ. Water руу гарч эхэлсэн. Мэдийн замын тоглогч. Үүрх нь ойлгомжтой. За критич Артизи бас гоё юм сэддэг те. Нэг хэсэг Terrorblade гэдэг баатар дээр бол Terrorblade босгож тоглоод байсан. За тэр үед чинь Terrorblade чинь Eagle Song-оор босдог байлаа шүү те. Eagle Song болон Scepter гэсэн хоёр айтмаар буцдаг байсан. Бас Magical үлдэлтэй морфлингууд яваад байдаг байсан да. За shotgun гэж хэлдэг. За тийм бүлттэй морфлингийг бол Adaptive Strike-н дээрээс комбодод хийлийг оруулж өгöd байдаг байсан. Байсан. Одоо бол тэгээд юу лээ Terrorblade чинь хаягаар буцдаг болчихсон те. За тэгэх боломжгүй ерөнхийдөө. Yeah, especially here you see Ravel's got 2 points into the line. Дото хоёрын апдейтууд тэгээд ер нь бол нэг бол гейминг чанар, нэг бол гейминг айгүй айтайхан болгодог. За 7 тэгдэг гэдэг апдейт бол хүмүүсийн дургууг бол нэлээд хүргэсэн. За миний дургууг ч гэсэн хүргэсэн. Monkey King орж ирээ тэгээд хамаг тоглоом самраа тайчихсан шүү дээ. Roger. За гэрипүүдээ найшлаараа гэж гэрипийг нь зулгаагаад тэж байгаа юм байна. Тийм бол DK Fog-аас өвдөх юм бол тэр нэг болон хоёрын гол зогсож байгаа. Last hit-үүдийг авна да. За Вазя Just don't do it. It's too scary. And if we get the Beastmaster towards the helm of the Dominator in a solid timing, we're fine with that. Yeah, even Marine, he's getting a little bit cheeky here in the mid lane, popping the sticky napalms into the Firefly onto the Lesh. Meanwhile, in the bottom lane, Roger, he is level 2, so he's got that charge if he needs it, and there's no way to stop this here on the other lane. In fact, is he going to be able to get the courier? No, close, but he's not able to pick up the slow coming from the Nature's Grasp from Soba. It keeps him from being able to complete the kill onto the courier. Nature's Grasp ер нь бол spam-л тоглох хэрэгтэй. Grand Protector за ингэж ч лейн дээр хараасыг бол pressure буюу дарамтыг мэдрүүлэн эсрэг багийнхаа тоглогчдод болвол за мэдэн зам руу charge-аас идэж гисэн Roger насаанаас he was walking himself away, so the charge doesn't connect here onto the Batrider, and he's going to live to speak about it another day. За бүх үзэж байгаа үзэгчдээ баярлалаа. Бүгдээр гоё reaction дарцгаагаараа Rebel мэдэн зам дээр унахад өөрхөн байна. Firefly үүнээрээс дэмэжж байгаа бол Roger-ийн charge орж ирснээр за зөрүүлээд Malrine-ыг шийтгэж байгаа юм байна. За гиснэр kill ирсэн нэгтийг маш гоё хиллийг бол Darkside багийнхан бол ихлүүллээ. That's his first stolen intelligence as well. That was weird for Malrine. I was like, okay, he's not charging for. Тэгээд сумыг бол би Darkside багийн талаар бол өвчгсөн байгаад байгаа. Сум дагаж орох нэг нь бас ороорой. Сум болол тэгээд өнөөдөр нэг ч авсангүй залуусаа уучлаарай. Үннээ л хэлий. Үний мөннээр сайхан. Гэхдээ ер нь бол бүх сумыг бол би та нарыг авчаасаа л гэж бодож тавьдаг шүү. Айлтгах тэгээд илүү драфтаг нь хэлж өгдөг. Өнөөдрийн үед яадчихсан юм бүүмэд 3 үйл дээрээ босчихсан юм шиг байна. Өчтөр чинь яагаад явда те? 4 сум авч эхлүүлэнгүүтээ дуусахтаас 4 сум авч дууссан. Алдсан битний хувьд бол 2-3 хүн байсан. За тэгээд нийт 8-9 сум авсан. Өчтөр бол их айтайхан байсан сумны хувьд.
just to help out, just in case, you know. Өнөөдөр арай яатсан юм байгаа. Eastern European Division бас сумлахад хэцүү байгаа юм шиг байна да. Rebel хүүс навыг хандсанчтайгаар farm гүүгээд байгаа. Тийм бол USF-трийг оруулж ирэх юм байна. Ингэснээрээ за хийсгэж байгаа доор нь бол өгтүүлээд эрсдлийг хийж өгөн дөө манай залуу. Darkside талдаа сум өгсөн үү гэж байна. Тийм ээ тийм бро. Darkside талдаа сумыг бол өгсөн шүү. And 300 protector, 0 damage, 0 lockdown. Like no one cares. And even if the Batrider comes over, you have тоглолтын 6 дугаар минут Вазя. Контрлсон донаагаас хайр нэг. Лэнэс нь бүр хөөх гэж байгаа юм байна. Түүний Рамсыг басаж болохгүй. Энэрэсээ төлөөд авсан бол юунээрээс хийх боломжтой юу? Сөүлрингийг дарж болохгүй Вазя гэх юм бол он чаржлуулсан Вазя унж байгаа юм байна. Панглерыг оруулаад ирэхгүй яавта энэ баг. Панглер гэсэн бол бас арай учиртай байх байлаа. Харин DK Fog-аас доотлын зам дээр гүйж байгаа юм байна. Тоглолтын 7 дугаар минут 2 гэсэн кил харьцаатаагаар Darkside багийнхан тэргүүллийг бол аваад байгаа. Nemiga network-ийн тэргүүлэлттэй явж байгаа юм одоогийн байдлаар. Underlord dies a couple of times. He's weak. He's not tanky. That's kind of the clear path to victory for Darkside. Yeah, and тоглолтын 7 дугаар минут. Закирид Metamorphosis-ийг 2 авчихсан. Нэмэдэрээс нь Mirror Image level-тэй юм байна. Mirror Image Conjure Image шүү. Mirror Image чинь Nagaгийн skill-ийг буруу хэлж байна. Skill-үүдээ зөв дуудах шаардлагатай мэдээж caster-д. Имиж болохгүй. Seen by so bad, but Roger a little bit faster. Тоглолтын 8 минут Power руу гарсан да. За энэ Usability руу гарсан юм байна. Түүнийг нь Ramses Illusion-ийн тусламжтайгаар динайлаад авчээ. За 2 дэг гэсэн хил харьцаатай тоглолтыг үргэлжлүүлж байна энэ хоёр багийн хувьд. За Nature's Grasp орж ирсэн бол Rebel damage-ийг аваад цаашаа налж байгаа юм байна. Roger тамд. Even the reflection is something that you might want to have it against. So that's quite nice actually. I haven't seen it for a long time, but looking at the potential of Darkside. Arcane курс байгаа түүний спамлах скиллээ. За Вазя. Энэс нь хөөчгсөн идэж гисэндээ network-ын chart-ыг тэргүүлээд байгаа тамирчин Ramses юу. This player is so good guys. Very good. Very next level player, you know. Ramses. Manta style-ыг бол оруулж ирэх юм байна. Тийм бол Soneko. Look at this damage coming through. He's trying to block himself around in the trees, but it looks like Vazia is just going to be able to насангүй шүү дээ. Буруу хэлчихлээ. За тийм бол Vazia. Yes, there's going to be the charge to it. I mean, there's going to be TP up from the Batrider now as well, who has those points of travel. But Ramses is close to level 8, but there's not going to be a point of so they might be able to take that Hellscream now as well. At least Malrine gets himself away, and nobody's going to into the fountain. That would be a no-no, but at least they get the kill onto the Ricky, so they do trade 1 for 1. Такси мэдээж нээлттэй байхгүй. Actually, that was so close to him being rooted. And then maybe even brought the тоглолтын 9 минут 3-1 гэсэн гил харьцаатай тоглолт үргэлжилж байна. Rebel хүүс наваа асаж байгаа сайхан фармдж байна да. Сум хайшаага вэгний баба юу. Сумыг би Darkside-ийн тал дээр тавьсан байгаа. Өнөөдрийн сумнууд ихтэй жоох эрсдэлтэй байгаа шүү залуу минь. Буу талдаа байгаад байсан тэгээд сүүлийнхэн сумыг хамтдаа харцгаая. Тэгээд саяны сумнууд аваагүй учраас энэ сум бол авах магадлалтай. Ер нь бол тийм байдаг. Танар гол нэг сум авахасаа гадна статистикийн судалж үзэх сайн хэрэгтэй байдаг. Одоо жишээлбэл байнга ерөнхийдөө дардуулна гэж юм байдаггүй, байнга хожно гэж юм бас байдаггүй. За тийм учраас тэгээд ерөнхийдөө олон удаа Гоо байх гэсэн бол авах chance нэмэгдэн гэсэн үг. Бүх юм chanceтай. Тэгээд энэ удаагийн сум бол авчих гэж би бодож байна хөвдөө. Яг тэгвэл баг 3 дараалал сум алдчихсан учраас дөрөв сум нь авч таараа гэж дүгнэлээ. Rebel coming in with the diabolic key to the charge into the regeneration rune-тэй учраас түүний хувьд за бүх скиллээ бол спамлсан. Deep enough that they don't want to be going into the trees to try and contest this. Settle in for the tier 1 tower, it looks like. За tier 1 tower-ыг нунгахаар зэхэж байна да. За доотлын дээр цөө байдаг болсон үүн дээрээс Roger damage-лж байгаа юм байна. Тийм бол Soneko. За intelligence-ийг нь бол хулгайлсан. За kill харьцаа 4-1 боллоо. Darkside багийн хувьд
илүү өрхөж байна. За Нага саяран. Speaking of mirroring, Ramsey's dropping these Conjure mirror image-ийг images. хүлээж The big авчихсан deal with чамаагүй. Terrorblade Illusions, but it looks at Ramsey's and Darkside. They're full steam ahead to try and force Terrorblade out of his own jungle here and take map control on this bottom side of the map. За тэгээд бас үзэгчтэй алиг нь ялна гэж бодож байна. Бодцгоож байна. Йоо. Минь хил ам орооцолтод байна. Тэгээд олон өдөр дараалаад каст хийчихэр чинь тий. Тэгээд каст хийх чадвартай хүн амтан байвал манай пэйжтэй холбогдорой. Манай пэйж өөр нэгэн кастерыг бас шалгаруулж байгаа. За миний өвч гисэн бас бүэртэй болмоор байна. Бол ингээд өдөр болгон ажиллаа хийгээд байхаар ядарч байна. Зүдэрч байна. Үнэ л хэлээ зүгээр. За тэгээд бас хоёр кастертай болох юм бол өдрөө хувааж аваад тэгээд кастыг бол үргэлжлүүлж хийн. За Rebel-ийн хувьд илүү шүр үн буюу нэг удаагийн мантар үнтэй явж байгаа. За Hell Screamer хийн удаа workout болох уу? Харин тийм бол дээдлийн зам дээр Ramses гайгүй. За гэхдээ тавраа алдчихсан. За таврууд бол энэ патчин дээр аюу хурд унаад байгаа. Бүхдэг баатрууд бол хождог. За доотлын зам дээр overgrowth-ыг хийж чадлаггүй. Онжуугаа юм бэ? Сөөбэд юу? За мэдийн зам дээр Snake унах уу? Блинкүүд холбогдсон бол Snake онжуугаа. Зөрүүлээд Terrorblade Kirit явж байна. Sander байгуу байсан. За Primal Roar орж ирснээр Kirit ч унах боломжтой. За дэмжлээд энэ Kirit-ич. За DK Focus-ыг бол унгааж байгаа юм байна. Нэгснэр double kill-ийг уургалаа. Malrine-ийн үед. За triple kill байгуу байсан. Roger-ыг алсан. За бүгдээрээ хулгай хичээд гараад явлаа. Яа. Дээрэмжид юм бидтэй идэрч одоо. Owen Ramses next level player шүү гэж байна. Имэд next level player шүү. Next level player. I think he bought the arcane boots there. If he bought back, use the global silence, I think the fight goes differently. But Tsuneko just didn't put that much emphasis on himself and he was the main. За мэдийнхэн таврыг зулгаах гэдэг юм да. Тийм болол хөлтөй 13 дахь минут. Хото гэсэн кил ярьцаатай байгаа юм байна. За 14 дахь минут болох нь бодохгүй. Ника net туртын advantage бол Nemiga-гийн талд байгаа. За Рошоныг унаасан да. Рошоныг унаах хэрэгтэй айлыг багна. Үгүй чи. Вазик юулдад авсан бол Эрслэтээстэй холбогдсонгүй. Рожерийн мөргөлт байгуу байсан нэгснэр. За Вазик унаасан да. Одоо Вазик байхгүй юм чи Рошо орол яадаг юм би. Ramses 3 дугаар скил армор цэцдэг шүү дээ. Хуулаа нийлж байгаа Рошо авчих юм бол тэгэл болох гээд байгаа юм да. Рошоныг бол тэгээд амьд байгаалгаад байх шаардлага бол байхгүй. Боломж гаргах юм бол тэгээд авчих хэрэгтэй. За доотлын зам дээр Roger. За мөргсөн. За тийм бол Malrine мөргүүлсэн. Ultimate skill-т нь өртсөн. Үүн дээрс нь Nature's Grasp болон overgrowth орж ирж байгаа юм байна. Roger нь төөрхөн байна. Roger унсан. Scream. Malrine kill-ийг авсан юм байна. Scream damage хийснээр. За Rebel Bulletstorm-ыг оруулж ирэх юм нутахгүй. Have been quite good. His usage of the illusions to push out the waves have been really nice, and it is helping his team keep tabs on the Spirit Breaker, something that they didn't have in the previous game. You can see a night and day difference for sure. Yeah, and За 6-6 kill ярьцаа. Тоглолтын 15 дахь минут. Pressure onto this tier 1. They want this tier 1 tower, and nothing that. Мэдээхэн таврыг алдах уу? Yeah, there's a good charge from Marine. За мэдээхэн таврыг алдсан. The tower's still going to go down. За тоглолтын 16 дахь минут. За Power руу ямар үн гарах уу? DD руу байх уу? DD руунийг хармаар байна. Тоглолтын хамгийн өвчтэй рүү. The problem with Darkside currently is that they're lacking damage. Yeah. Slightly, you know.
Lash doesn't have the tankiness necessary to just За тоглолтын 16 минутын рүү. and if you don't kill the Underlord, it's a problem. So for Darkside, if it's a full fight, you want the Beastmaster to be somewhere in the vicinity so that you can run down the opponents. And DK Focus for now. Illusion руу гарсан юм байна. Ер нь бол хамгийн сул руу гэж хэлдэг. Illusion-ыг. And you can see that here that like you say he is applying pressure. Хамгийн сул руу. Хамгийн сул руу бас юу юм те. He's still about 700 gold from being ер нь бол Illusion-ыг it's getting quicker obviously him clean up creep. Хоёр янзаар ашиглаж болно. За энэ чинь хэн баригдав? Roger баригдаж байгаа юм бэ. Нэгсэр хил харцаа 7-6 боллоо. За нэг нь бол скиллнээс dodge хийж гарахад бол Illusion-ыг ашигладаг. Нөгөөх нь гэвэл Стриг багийнханд бол хуурамч мэдээллийг гинт бол Illusion-ыг бол ашигладаг. За тийм хоёр зүйлээр бол Illusion-ыг ашиглаж болно. Hell Scream. За маш гоё ерөөдөө таймингтэй Sleeping Darts-ыг бол авч байгаа юм байна. Гайвч тоглоно доо. Нэмээ дээрээс нь Smoke Screen-ыг бол спамлна. Smoke Screen-ийн хувьд за Silence-а зогсохгүй slow-цдэг. Нэмээ дээрээс нь Mystery-тэй болгодогдоо. За 75% Mystery-тэй болгодог бол Sleeping Darts ийм л хэрэгтэй скил. Smoke Screen гэхдээ өөрөө баригдсан. Зүгээр дээ зүгээр. Ягаад гэвэл Precision 4-ийн hero support гэж явагдана. За тийм бол Power hero-г бол аварсан шүү дээ. Vazia did want to try and go with a fiend script to get himself out of this. Vazia баригдсан үүнээс унхуу. Vazia гайгүй. Өрүүлээд лолоос ордог бол залгуулад өгчихсөн. Унсан Vazia-г хийлийг нь Roger авсан. So much time for the rest of his team just creating space. Үзэж байгаа хүмүүстээ баярлалаа гэх юм. Би бол ингээд жоохон айжуухан ярих гэж хичээж байна. Яагаад гэвэл чанга ярих гэхэлэр хажуул цагдаа дуудлага өгөх гээд байгаа учраас тийм нөхцөл байдалтай бол стримийг өргөжлүүлж байгаа шүү залуусаа. Тэгээд бүгдээрээ гоё реакшнуудад дарцгаагаарай. Тэгээд кастрага дэмжиж донешн явах дуургаж болно шүү залуусаа. Тэгээд донешн явах дуургасан бүх үзэгчдтэй баярлалаа. Ер нь бол өчигдөр нэлээд олон үзэгчид бас намайг дэмжсэн. Танархаа ачиг бол би мартахгүй. Нэг зангаараа л байна. Тэгэхээр ч гэсэн мартахгүй байгаа. За тийм байх шүү үзэгчтэй. Тэгээд ер нь бол эрг хандлага бол аюу их байгаа. Тэр нь аюу их байдаг залуусаа. Та үзэж байгаа хүмүүстээ дахин баярлалаа. Yeah, and Kurtic applying pressure to the top lane. За 7-8 хийлэрцээ. He's not, like you say, the illusions coming through. He's not scared of pushing out, being seen, popping the Manta style, and just letting these pressure through the lane here. Going towards the Skadi. За Кирич Манtaтай нэмээ дээрээс нь Skadi-г авах юм байна. Ramses, he's got himself the Orchid. За Ramses-ийн хувьд And is this where do you think you want to get that нэмээ дээрээс нь Orchid Malevolence нэмээд Heart of Tarasque-ыг дараагийн хайтмаар оруулж өгнө. За Orchid-д томсгоод бүлүүд торн болгоно ойлгомжтой. It's hard to run into Nemiga because Malrine has a BKB. Oh, look at this. He's going to be using the global silence. Do the best he can with the bloodstone, keeping himself alive. You'll set түүнийг амьд болгоод байгаа. Rebel амьдсан бол үүнээс дэмжлээд Terrorplate-ийг алах уу? За өөрөө шийдвэж байгаа юм байна Rebel. За Terrorplate амьдсараа бол Sander байгаа. Sander байсангүй. За Roger Focus Spirit Charge оруулж өгсөн үү. За тийм бол нэмээд дэрхийг алж байгаа юм байна. Vazia чаржлуулсан Ramses гоё тоглолтыг хийж байна. Vazia Sonic-огоос Arcane Curse Last Words-ыг авсан. Honest Glass of Wisdom-оор дэмэжлээд байгаа. За хүлээд авчихлаа. Үүнээрээс Orchid-ийг өгснөр киллийг нь Sonic авч байгаа юм байна. Кастрын нэр нь юм билий. Гоё Кастро гэж байна. Миний жинхэнэ нэрний хувьд гэх юм бол мөнх тулаг гэж нэртэй Кастрога. Тэгээд миний каст гэдэг нэр бол Furi. Тоглолт эхэлчихсэн байхад сум энтер гэж яг юу ирээд байгаа юм бэ? Ойлгохгүй юм байна гэж байна. За ер нь бол тоглолт эхэлчихсэн байхад бол сум гэж ярих нь бол буруу л да. Ер нь бол бидний тип гэсэн үг. Тэгээд сумыг хүмүүс их асуудаг болохоор би сумыг бол байн хэлж өгч байгаа шүү. За тийм байна. Бас тухайг нь алдагдуулсан боловчлаарай.
This item is Аль actually going болох to be тухтай байх гэж strong хичээж for байна a да. very long period of time. And Nemiga, I don't know if they have what it takes to deal with it. За пауз орж ирсэн. He's like you say, Kiritich, he's got that Scotty queued up. Would you prefer him to go back for a BKB? Is that the item that you think? Because if he goes for a Scotty, yes, he's going to have more stats, a little bit more survivability, but he's still going to be as миний бро хэдэн сум манад гэдэг. Нэгт сум манаагүй өнөөдөр. Өчигдөр бол тэгээд 8-9 сум онсон. Тэгээд 2-3 сум болоод алдсан. Өнөөдөр тэгээд нэгт сум онсонгүй уучлаарай үзэгчтэй бас. Өнөөдөр ажил дээрээ хонох уу гайгүй юу гэж байна. Өнөөдөр харин яат юм бэлээ. Одоо нэгээс тоглолт байгаа мó болно. Нэгээс Beast Ghost-ын тоглолт байгаа юм байна. Энийг баг хүмүүс үзэхгүй байх төө. Зөвхөн Америкийн дотоо. Өнөрхөлгүй байх. Nemiga can do it a little bit easier without much committal, whereas the Lash needs to show himself. So Lash shows himself clearing the TB illusions, then you can easily show yourself clearing the Naga illusions, and you're always going to be one step ahead. So I think just go full. TB дахиад жоохон хөгжихгүй бол тань хэцүү байна да гэж байна. Угаасаа хэцүү л байна да. Өнөөдөр тэгээд би таксидж харж явна гэж бодож байна. Тэгээд өнөөдөр ер нь бол би бас донешнхаа мөнгийг аль болох хадгалахыг хичээгээд байгаа. Донешноос бол тэмчих мөнгө орж ирдэггүй. Тэгээд өдөрт нэг 10-20 цаас орж ирдэг. Тэр бол нэг 12-ыг бол их мөн орж ирэхөө бол орж ирсэн. За тэгээд та нар хачаар таксидад асаа өчтөртөө өчтөр бол бас нэг гол авч ицсэн тэгээд нэг тийм байлаа. Бис 2 тэгдэх болов гэж байна. Бис 2 тэгдэх боломж байгаа. Гэхдээ би нөгөө багийг мэдхгүй шүү дээ. Head Stars гэдэг баг байгаа юм байна. Зөв мэдхгүй баг байна. Бас эдгээр чинь Бразил баг юм байна шүү дээ. Head Stars гэдэг. But because the silencer is dead, they can easily go for a tower. It is going to be a trade. Тэгээд каст хийхэд бас удаан их юм бол хүндрэлтэй байх гэдэг. Би яг өнөөдөр бол 4 цаг унтсан. 5 цаг ч юм уу. Өчигдөр бол би 3-4 цаг хүртэл каст хийсэн. Тэгээд ажил дээр хоны гэж бодсон ч гэсэн айгүй тухгүй байсан болохоор гэрлүүгээ чансан. Тэгээд өглөө нэг 4-5 үед гараад таксидаа тэгээд гэрлүүгээ явсан да. Тэгээд гэрлүүгээ явчихад за нэг хоол хийж чихэд унтсан чинь нэг өглөөний 9-10 цаг болж байсан. Тэгээд 10 цагаас унтчихад буцаад 5 цагт ажил дээр ирээд Лилганыхаа төвлөлтийг бол тайлбарлах гэж байсан боловч Лилган тоглолт нь хойшлогдоод 6-аас байсан. Тэгэхээр нэг дотоо 2 дарчаад тэгээд тоглолтоо хийсэн. Тоглолтоо тайлбарлаж эхэлсэн гэх юм уу? Тэгээд 5 цагийн л нойр байна. Soneko is like, my brothers don't let me die every single time. He's going for a Lotus sword. 9-12 гэлээрцээ 3 ганы турт эдүнтэйж Darkside багийн талд байгаа. I kind of expected the force staff here to be something that the silencer would go for, but I guess Тэгээ сумыг бол би Darkside-ийн талд өгчихсэн байгаа шүү дээ тий. Bit of malice, yes. Overgrowth, just so many things to За network-ийн хувьд бол Darkside талдаа байгаад идэг. Тэгээд үүнээсээ илүү хэцүү хийх хэрэгтэй шаардлагатай байгаад идэг тийм ээ. Тэгээд чинь зам дээр Kirit гайгүй. He's playing it safe. He's playing it so safe. He's on the other part of the map to the side of where Darkside is wanted to roam there. But he, I guess, waiting for the Beastmaster's army to catch up. And the fight does break out. Global Silence is going to дарагдсан үүндээс нь Kirit орлого явсан да. But he's going to be dragged back into the danger. He's going to be caught out. Тийм бол Rebel double hit ургаж байгаа юм байна. Underlord болсон Kicks 2 батлан унцлаа. Ramsey Song of the Siren дарагдсан бол үүндээс килийг хийх нь ойлгомжтой болж тээ. Верситестэй холбогдлоо. Эснэр хийж явагдлаа. And they're going to be able to take this tier 1 tower, maybe even convert it into За тэрнийхэн таврыг бол зулгаачтай зулгаач. Because the Roshan is up if they want to move themselves into the pit. That's the difference in fights. When your silencer is alive and Helm of Overlord гэдэг айтемд учраас амархан гिच нь авчихж байна шүү дээ. Жишээнд гэрэг уруулж хагаад. Global Silence-н дээрээс бас айгүй гой зүйлүүд орж ирээд байгаа. Энэ цаанаасаа гацж байгаа шүү залуусаа ойлгоорой. It's lucky for Nemiga that they got that many heroes out, and this is the thing that breaks the game for Darkside just one time. Soneko is in a good position. That's basically his. Roger BKB босгож ирэх юм байна.
За тийм болол Хэрэг чивд Скадэр ураш болчихсон. Ойлоо гэхдээ айгүй 50 тоглож байна тий. За миний яриач гэсэн айгүй 50 байгаа. Би ойрлж морж хаширахгүй каст хийж байгаа. Яг л хажуутлын айл цагдаа дуудлага өгчихдэг. Манай ажил бас сонирхолтой байгаа ч тий. Яагаад тэгжиж магадгүй вэ гэж асууж магадгүй. За тэгэх юм бол би хариултыг хэлье. Яагаад гэвэл манайхан угаасаа бут дээр байгаа бут камп гэдгийг бол тайлбарлахын үед за бут камп гэдэг зүйл бол одоо мэрэгжлийн дотоод камерчдын бэлтгэлийн байр гэсэн үг. За тэнд бол тэгээд одоо юу гэсэн энд андаа дотоод ярин дотоод сонирхон дотоод үүсэн за тэгхээс гадна коболцын 5 гишүүн засалгүй ерөнхийдөө дотоод тоглодог гэсэн үг. За энэ чэнэс нь бол байр хоолойг нь хангаад өгчдөг. За миний хувьд бол энэ газар байгаа учраас бас бусад тоглогчтой хүндлээд нэмээд дээрээс нь хажуу байлаагаа хүндлээд чимээгүй кастыг бол цаа бүхэнд хүрхийг бол хүсэж байна. Тэгээд бас ойлгож үзээрэй. Астраган тайлбар. Сангид ярахад хүндрэлтэй байна. Нэг хоног л амраад авчих юм бол би бүр эрт хүчээ бүр айгүй тусдал нь макстад нөхчихмөр их юм. Би ч нүүг нь бол ингэж каст хийх хүн шүү дээ. Хамааг мэдэх нь бол мэдэх бах. Тийм амир яаж каст хийжсэнийг бол мэдэх бах. Одоо бол хил ам орооцолтоод төгдрээд бүр хэрэг алгаа. Хоолооч гэсэн сонсож байгаа. Жохон сөөч гэсэн байгаа сөөлттэй. Миний хоолоо үг нь бол яг ийм болол биш. Тэгээд өөрсдийгөө бас стрим хийж чадна гэж бодож байвал манай пэйжтэй холбогдорой. Би бол олчгоосоо л гэж бодож байна да. Илүү стримерээ, илүү кастра. Malrine with the BKB, you cut him out, you pop the song, and then you can turn it around and set it up any way you like. Because би өөрөөс ингэж хайп багтай каст хийхийг бол хүсэхгүй байна. Айгүй хайптай каст хийдэг. Эд болох тэгэл үзэгчтэй баяслаад л нүдийг нь ужирлаад л чихийг нь баясгаад л тэгэл каст хиймээр байна. Тоглолтын кил ярьцаа 9.5 юм байна. Ранканы туртай хэдүүнтэйж Darkside багийн талд байгаа. Yeah, and I like this. I mean, Kiritich is trying to use these illusions to scout out when Darkside. За 3 дугаар скилийн туссан шүү дээ. Одоо л дошныг унаах гэж байгаа юм байна. За 3 дугаар скил нь армор хасдаг. За тийм л гайхалтай скил. So the illusions coming in charge. За Roger-ын charge. Доотлоо charge-сан. За тийм бол Malrine. Malrine унтах. Charge болон ultimate skill нь холбогдсон. Тийм бол Malrine BKB out амжилттай. Үгүй амжилтгүй юм байна. За Primal Roar-ыг хадгалаад байсан бол Malrine дээр хийснээр амжилттай киллийг авлаа. Yeah, they get him down. Also again, it's going to be the Lash going for the Boots of Travel too. We are seeing this more and more. Currently, the idea is you're going to be able to... Ашаад яхаа бас попорч байгаа юм шиг болчих нь YouTube маань үзэгч бол гоё эргэсрэгдэлтэй комент үлдээж. За мэдийн зам дээр Рамдс бариад авсан бол хойноос нь багийн гişүүд нэгдэхүү. Нэгдэж байгаа. Ваз яг унсандаа унсан. Дагстер хил ярьсан 9-17 болоод тоглолт бараг жигдэрч байгаа юм шиг нь. Сая хийснээр бол тэгээд баг Darkside баг бол хожих юм байна. Тэгээд сум бодод авлаа. Баг авсан гэж хэлэх нь зүйтэй байх. Яг л тоглоом дуусчих واخ гэж би дүгнэлээ. Яг л одоо дахиад Рошо аав шүү дээ. Рошо авчихсан юм байна. За Лешак өөр төр эйжтэй яваад байгаа. Yeah, and you can see that Rebel he was Eternity Evil Scepterтэй Bloodstone-той нэмээд дээрсэн stick charge-тэй. On that top lane and he just moves himself into it. He says, "Okay, I'm going to clean them up and if you want to contest onto this, I have an Aegis, you know, I've got the rest of it. I've got Roger that can get a good charge in and you have to get through me twice. I've still got the Bloodstone. Even got the E-Blade.
that's going to be able to deal with the right clicks coming out from the Terrorblade. So he was so confident that he was able to survive when the rest of the team Яванд were бол in comeback mid хийх юм бол Nagaаг алуудах боломжтой байна да. Nemiga gaming-ийг өгдөх юм бол illusion-ийг найлгах өөрийг дэмжлэх зөндөө олон зүйлүүд байна. За Terrorblade Metamorphosis дээрээс нь Tyrant Ultimate, Batrider-ийн Dason дээрээс Nagaаг олж чанж хайж болно нэмээд Smoke Screen байгаа. Underlord-ийн Ultimate гинэ Firestorm гэдэг нэгдүгээр скил нь. Захитай comeback хийн гэдэг юу л бол тоо тий. Yeah, they're not going to be able to find each other. Maybe not Rebel. Display. Ah. It's going to be a little bit too short. Yosef comes out though. Yeah, no protection. Yosef тэр үндээс Roger мөгж байгаа юм. За healing Rebel авсан. За healing spray дуурлаа. Just showed a little bit too close there to Roger, giving him the information that he was still up on this top part of the map, and Rebel got the vision off and they got the kill. He killed his brothers in front of him, then he killed him. That's just the evil thing I can never За 9-18 тоглолтын 30 минут. 11 каны турт ядун тийж байна. Darkside баг юут. I like that Nemiga this time around at least they respected. We lost the hero. We have to get out on the map. The only things that can show are the Terrorblade illusions. За тэгээд баг намайг 150-д хүн үзэж байгаа юм байна. YouTube-ээр нэг 40. Тэгээд Facebook-ээр бол 115 хүн үзэж байгаа. Тэгээд 150-д гаруй үзэж байгаа. Бүгд баярлалаа шүү үзэгчтэй. Шүний 12 цаг болж байна. Тэгээд шүний нойр гэдэг зүйл бол хүний хамгийн чухал байдаг. Тэгээд энэ зүйлийг одоо ингээд дотор зориулж байна гэдэг чинь бас үнэхээр бас баярлж байгаа. Миний стримийг бас сонирхож байна гэдэг чинь. Хүний нэр бол айгүй чухал байдаг. За тэгээ гол нь эрүүл мэнд гэдэг би баян хэлж байгаа үзэгчтэй. Та эрүүл байх юм бол тэгээд стримийг хэдэн ч удаа явандаа үзэж болно. Ганц тэгээд эрүүл мэндээ алдчих юм бол за хорт хавдар туслаа гэж бодох юм бол бүр муугаар одоо тийм бол тэгээд юу стрим болно үстэй тий юу стрим үзэх юу тэгээ хаас үзэх юу тоглолт үзэхтэй болно. Хоцролттой явж байгаа юу гэж байна. За хэдэн минутын delay бол байгаа. За гэхдээ Twitch-ээс бол дамжуулж байна. Шууд дамжуултыг хүргэхээр зорж байгаа. За тоглолтын хийлээр за 9-18 болохоос гадна 12 каны турт хэдүндэж Darkside багийн талд байна. Just one of them want to go in and out. The other ones are always going to be around their wards and sentries, so it's not like they need it on them. Well, Hellscream at least getting something out of this take. Тэгээд болсон амьд минь л ахад болсон доо мөнгө ч гэсэн олдчихно. Яванда амьд ахад бол бит мэд тавиад алдчихж байгаа хүмүүст бол битээс тэлээр унаарай залгасан. Амьдрал баялаг шүү л гэж хэлээд байна. Just to get this ward off and ямар тэгээд өвчин зовлон тусчихсан биш. Мөнгө болол тэгээд олдчихно. Roger though, where does he want to go for the charge? Хөдөлмөрлөд тахад тэгээд олдсон доо мөнгөний. He's going to be able to follow up onto this if they тэгээд бас кастрын хөдөлмөрийг үнэлэх боломжтой шүү. Өөрийгөө дахаар рекламдаад тахгүй тий. Чин ямар тоглолт явах юм бол доо л гэж байгаа. Тоглолтын өрөө байгаа шүү. За тэгээд энэ тоглолтыг дуусны дараа танилцуулъя. Yours for the taken, and Nemiga are gonna have to go in blindly to get anything done. The presence of the Spirit Breaker. За дээдлийн тааврыг авчтай явж. That's kind of his job. За бохир ажлыг нь бол хийсэн Ramses юм. Ramses will be able to take that down. Now the charge does come in. There's going to be the boots of travel 2 TP. За доотлын зам дээр Rebel comes out setting up for that split. Яа Rebel килийг авсан. Dominating streak дугарлаа. Кил ярьж service юм байна. And he was just taken down immediately as soon as that Yulsa. Тоглолтын 32 минут. He gets split earth out and killed off. No way to survive through it. If you look at the hawks being used there in the trees. Йоо ганц дутагдaltaй юм тэгээд Aegis нь expire болчих юм аа. Aegis ашиглаад high ground руу нөхсчихсэн байсан бол хамаагүй гоё байлаа. Darkside багт бол you can push out of your base, but that's it, right? This line is not to be crossed. It is a part of the map that Darkside controls. Hellscream өөр төрөл Lotus Orb-ыг аваад гүйж байгаа. За тийм бол Jam оруулж ирэх юм байна. Инснэрээ бүрэн дүүрэн scout хийх нөхцөл байдал бол хүрнэ. Харин Ramses-ийг ямар бодрын illusion гаргах юм бэ тий? За Mirror Image-ийн тусламжтайгаар 3 illusion гаргана. За тийм бол Manta style-аас 2 illusion. За зөвхөн Kaga Bonshon жирсэн үг гээд Naruto болоод гүүгээд байгаа юм байна. Well, it looked so Seneko doesn't have any vision to see Hellscream. No, he does. He's going to go for the dust. Lotus Orb is going to be there now as well because Ramses is close here with the Амир баг хилтэй байгаад байх юм бүх бүсэд гинэ. За энэ чихийн унах уу? За Hellscream scout-лж явж байгаа дунж байгаа юм байна.
Энэ патчийн үед бол тэгээд миний бодлоор заяа миний бодол шүү. Таур айгүй сул байсан. Таурын армор сул байсан. Нэмээд дээрээс нь дэмэжилж байгаа. Дэмэж нь айгүй бага таурын. За тэгээд нэг бүтэн тим вайп ороод ирэхэд бол тэр 2-3-ыг нь түүчгч байна лээ. Тэрнээс хийлийн өвдөх юм бол алаан болохгүй ингээд л байгаа юм байна шүү дээ тий. Алаан болол Сия бүсэд айгүй их болж байгаа. Сия бүсэд чинь одоо юу энэ тэр амар алаан болж байгаа шүү дээ. Энд чи хийлийг нь дрибл авч байгаа юм байна. Рожер мөргснөр. Босод бүсэд бол тэгээд алаан багтай байгаа маа үзэгч юм хэлснээр. Сия бүсэд бол тэгээд алаан байх үед бол байгаа. Байсан. Хийлэр зэвс 21 болсон бол 17 нийт үр дээд өндөж Darkside багийн тал дээр. Энчнээс баг комбек хийн гэж бодлаа та. Доотлогын таврыг зулгах гэж оролдлоо. Ramses. Roger. Bonus нь за ийм учраас тэгээд тэргүй авсан гэж хэлсэн юм. Underlord гэдэг баатрыг оронд нь панглер ороод ирсэн байсан бол хамаагүй их ажлыг хийх байлаа. Марс ч юм уу тийм ээ. Марс орж ирж болохоор харагдаж байсан. Панглер харагдаж байсан. Яагаад би Underlord оруулж ирснийг бол мэдэхгүй. Ирлигийн дээр ч өлегтөө контролж чадаагүй шүү дээ. Ramsey. Доотлогын таврыг бол алдаж байгаа юм ингэснээр. Хийлэр цаа 921 17 канет урд advantage. He's getting low on health. What else can Darkside do? They're going to be able to get the lightning down. Ricky has to айгу. Хоёр хүн дээр хоёр út ороод ирсэн бол Ramses, Song of the Siren. За 3 4 5 чэрон дээр орж байгаа юм байна. Зүүнийхээ ачаар гарч явах боломжтой. Нөхцөл байдал хүрсэн. За Overgrowth холбогдсон бол Ramses, үгүй, Rebel, Unsound, Rebel-ийг унаасан. Buyback байгаа дуургаж болно. Ramses тоглолтыг балгуунд бол гараад явж байгаа юм байна. Хийлэр за 12-1. тоглолтын 36 дугаар минут. Well, they get themselves out here on the side of Darkside, but really good fight from Nemiga to defend that tier 3, not only to defend the tier 3, but find a pick off onto the disco pony as well. People are usually going to be like, why are you diving that deep? Годлах нэр дуурлаа байлаа. Гол дуурлал залуулсан. Годлах дуурсан хөлөө дүүр. Манай нэг үзэгч асуугаад байна. Нэгэндээ тасалцаа хийдэлээ. Миний үед анзаарсангүй. Дамдас дээр годлах хараахан дуураагүй байгаа юм байна. Rebel дээр харин дуурсан гэж магадгүй дээ. Ramses 5 киллтэй. За тэгээд 4 килл авах юм бол Godlike дуурна. За тоглоом дуусахаас өмнө Godlike-ийг дуурах юм бол тэгээд ашигтай манай үзэгчд бол Дэйт гарвал Nemiga илүү юу гинэ үгүй brother тийм болохгүй байна. Дэйт гарвал угаасаа яаж ч зэн Darkside илүү. Дэйт ч одоо бас үгүй юм болов. Стейж мэдхгүй. Being pushed back to stop being controlled mid charge, which again could open up more kills. Roche 54 seconds away before Jade game дээр чинь тэгэл item жад ирэх юм бол Ramses-ийг зогсох ямар ч хүн байхгүй болно шүү дээ. Нийт уртын чартыг бас би тэргүүлэх гэж байгаа юм байна. As the charge, it just continues. It is going to connect another boost. He cancelled the TB. The global sense is going to be there. Batrider with the BKB in the trees, but can they carry on chasing him down? Rebel goes left, Batrider goes right. He's leaving a Firefly. He's leaving that trail. He's looking for the TBs. Back lines of Seneko is going to be able to take down Silva. They even lock down Vazia, and there's going to be... Did he go through? They don't go through. The Beastmaster, he was teasing, looking to go through that Fiend's Gate, but in the end, he changed his mind. He thought better of it. If they paid attention, they would have seen that it's in the mid lane. За тоглолтын 38 дахь минут Furi лидер рүү гарах уу? Лидер рүү гарах юм бол Ramses-ийг аваад тоглох хэрэгтэй. За Ramses Heart of Duskтай нэмээд дээрээс Manta стайлтай. Blue Thorn өөрөө босгочихсан ингэснээр тодорхой хэмжээний Magic Resist-ийг бол аавна үнээсээ. That just make sure that the enemies are not going to be coming back. Yeah, Ramses. За 6 kill авсан юм байна Ramses. 3 kill авах юм бол Godlike дуурна Ramses. He's got that gem, so he did get the vision onto the Ramses walking in with the silver edge. За Ramses. But now this just means that the Batrider TPs himself back to base. Look at how quickly this Roche унаасан. HC Rebel авч байгаа юм байна. Healer за 12-3. 19 каны турд эдвэнтэж Darkside дээр.
And it's going to be tougher for Nemiga to Nihilism. even if you're caught inside of the pit of malice. It is Хүнд бол хэрэггүй юм байна. За тийм учраас тэгээд X-ийг оруулж ирэхээр шийдэлсэн Sight of Wise. X-ийн хувьд бол тэгээд өндөр өртгөр бүтдэг айтем. За энэ тоглолтын дээр Ward гэж асууж магадгүй Ward мэдээж. тоглолтын 39 минут 20 каны турдад үндэж аль хэдийн Darkside дээр бүрдчихсэн байна. If he has to be the one initiating, jump in, BKB lasso, wait for the global silence, refresh your BKB, get yourself out of danger, and then you still have lasso left over if the fight goes on. Королон refresher-тэй гүйж байгаа. Нэмэдэрсэн BKB лагертэй. Амжи сайн байна уу л гэж байна. Those could be issues, right? Do they have any 4 staffs on Nemiga? They have 1 on Treant. Okay, that's nice. So Ramdes угаасаа сайн плеер штий. Энэ тайтл уншилтаа та нар. Уудаг юм ажарын чам штий. Was that the BKB? That's could be the BKB from Maori. Мэдлэг болох гэдэг юм тайтл тавьсан. За цав бэд. Унх саа. Бид гоё тэгээд бото өрөө. Та мэдрээд бас сайжраад мэдээд явцгаая. It's just going to be super easy for the тоглолтын 40 минут гил харьцаа 10-24 20 кан лидүртэй дэвдэж Darkside багийн тал дээр байгаа. So even if there's a pit of malice, he's not going to be coming out anytime soon, and he's just giving awesome vision to his teammates. So working out. Үнэн гиндаажинаа л гэж байна манай орших. Yeah, Kiritich at least is starting to he's amassing the farm. He's got that мэдээж Ramses илүү илүүтэй. TB 478 ластыг хийсэн юм байна. Double metamorphosis in fights. Stick around and do a lot. Naga сарны хувьд бол үнээс илүү байх. The rest of Nemiga just seem to be melting a lot quicker than the Terrorblade can use his full range of kit and get the use out of it. Darkside-ийн талд байгаа. Nemiga, we look at Hellscream. They've got the Lotus Sword. Дахиад пауз ороод ирчихсэн. Энэ head screen бүр ингээд тэр 2 болон 3-ын завсар яваад л байгаа юм да. Энэ бүр ингээд хөрөөр снайп хийх гэдэг яваад байгаа бололтой. Хөрөөрийг нь алчих гээд үзээд байгаа юм байна. Anything in the fight. Yes, he's got the sleeping dart, so he's going to be able to shut someone down unless over 47.5 орсон яадаг бол гэж байна. It's not really having the impact that we saw from Ricky was hunting down heroes. He was going 1v1 with anyone he could find. Assist rejects бүр хэд VIP дороод VIP дороод залаг байна л гэж байна. Not having the impact that we like say so. Rejects ч бас сайн team байсан тий. To help out his team apart from just sitting behind the between the towers and looking for couriers. Over 40 гаруул их юм тоглолтын дээр бол өөр 40 гаруул их юм. 47 бол арайж гарахгүй байх. 40 гарч магадгүй. За сумыг бол би тэгээ Darkside дээр болгосон. Тэгээд хэлэхдээ ингэж хэлсэн. За өнөөдөр бол сум авахгүй байгаа учраас энэ сүүлийн сум. За тэгээд ер нь бол авахгүй байх тусмаа бол авах chance нэмэгдэн гэсэн үг. Дандаа ерөнхийдөө сар гарна гэж байдаггүй. Юу гэстэй юм тий. Дандаа муу ин гэж байдаггүй муу зүйл. Нэг удаач болтгоо заавал сайн байх. Болтол бол гарч ирнэ. Хэлж байсан тэгээд тэр нь бол ийм л учиртай юм. Хансаар бүх зүйл хэмжигддэг. За энэ ч BK хоогоос ороод ирсэн Roar дээрээс за TB-г шийдгэж байгаа юм. TB-г за ашигтай юм гэвэл өөрөө metamorphosis дарахгүйгээр унлаа. Consider that a second win after taking Kiritich down in the first place. And look at this, Rabel. He's got that Aegis for another 2 minutes or so. He's coming up onto the tier 3s. He's dropping that split earth, like you say. It's going to create a little space away from this tier 3s that Nemiga might not be able to contest into. The pit gets dropped. Rabel, he gets another split earth. This is going to be still on to Vazia. He's still going to be the Hawk. Oh, it bounces back on that Lotus. Юунаас ч айхгүй яг л Aegis-тэй тоглолтын 41 минут. Тоглоом бараг дэгдэрч байх шиг байна. Хийлэр за 25-аар 10 минут. Йоо ямар амар юм бэ Meldrain. Song of the Siren whisper. Ramses next level. Brother. Oh тагираа. Ампит голос үүгээр батж харуулж байгаа юм байна. BK бэн дээрээс Rebel гарч ав болов уу үгүй юм байна.
Гэхдээ зөрүүлээд DK Focus Нэмитийг хийсэн бол Критич гайгүй. За гэхдээ дэмэж нь хангалтгүй байна Критич. Наалах уу Критич. За дахиад стан орж ирсэн Критич Метаморпhosis-ын дээрээс дэмэж хийсэрч байгаа. Энд ч бүр багшралдаад гурлаа зогсож байгаа юм байна. За Критич стандар байсан тийм бол Критич наасан. За багийнх хүмүүс дайбек болсоор тэр оронд. За трипл киллийг дуургалаа. Godlike дуурсан шүү залуу минь. Godlike дуурсан. За тэгээ Godlike дуурснаар чи тэгээ. Битээ болоо даа. Залуу минь. Баяцсан уу? Баяцсан тах та тий. If Darkside reset the game, reset the fight, that has kind of been the MO of the game. They're gonna be winning. 47.5 өөр авсангүй залуу. Уучлаарай. Онцлог. Тэгээ Godlike бол дуурж байгаа юм байна ямар ч гэсэн. Тэгээд кастрага дэмжиж донеши илгээцгээр үзэгчтэй. Сум болол авлаа. Сүүлийн сум болол авлаа шүү. Сумнуудын хувьд бол авахгүй байгаа гэсэн. Тэгээд сүүлийн сум болол авч байгаа юм байна. Тэгээд авсан хүмүүстээ бүгдээр нь баяр хүргэе. Тэгээд өнөөдрийн стримийг хэдүүлээ бас өндөрлөе та. Өнөөдрийн стримийг бас өндөрлөцгөөе. Баярлалаа гэнэ оршихгүй байна. Nice bro. Nice. Сум бол яамаа та. Тэгээд манай хийж өгөх таслалсан зэнхлийг байн хийж байгаа шүү. Because he has found so many pickoffs and they were the opening. One hero dies, suddenly another one dies, and one by one it came down to 30 kills for Darkside. Even though we хэдүүлээ нэр маргаашаа хуваарийг хамтдаас нөрхөн гэсэн тий. Тэгээд стримийг дуусгацгаая. Тэгээд кастрага дэмжиж донеши айлаар дуурах хүмүүсээс дуургаарай. Өндөрлөх гэж байна шүү ягаад гэвэл Nemiga yet to get going as well in the DPC, but Darkside, they are going to be taking their second win, which puts them, I'm pretty sure, for now, the second day of the season, but it puts them at the top of the board for now, so they're going to be really happy with that. Again, thank you for tuning in. I hope you enjoyed the cast. I've been Robin Roll, joined by Hurry Freak. Any last words before we end the stream? Орой 10 цагаас өвчий болон Secret 2-ын тоглолт байгаа юм. За яад юм бэлээ Midway багийг тайлбарлах юм билүү нэг явах уу Midway багийг юу гэж бодож байна? Үзэгчтэй. Nemiga, a bit word of advice, play what you know. Against better teams, they might know what you're doing, but if you play your game perfectly, you can still win, and that's about it. Division-ийн wisdom here that I've been spreading towards teams. Yeah, and that is going to be it, guys, as we look to end the day. Thank you for tuning in, and we'll see you next time we go live. I think it's going to be Gary and Trent that open up the next day, but we are going to be back right after them. So thank you for tuning in. Sports гэд хоёр багийн тоглолт байгаа. За 7 цагаас бүүн болон талааны спортс гэд хоёр багийн тоглолт байгаа юм байна. 10 цагаас өвчээ Secret 2. Энийг бол бүр олон хүмүүс үзэх бах тий. Энийг олон хүмүүс үзэх бах. За шөнийн 4 цагаас бол Tundra Sports болон Nemiga Galaxy. За яах вэ guys? Маргааш 1 цагаас явах уу, 4 цагаас явах уу? Юу гэж бодцооч байна бас? Санал болоо хуваалцах хүмүүс байна уу? Байхгүй бол стримээ тэгээд өндөрлөе дөө. Өндөр нэг шөнө 4-өөс явъя. Үгүй эн чин маргааш шөнийн 4 баггүй юу? Маргааш өөрийн 4-өөс гэсэн үг. Вау, донешны хонх дуурлаа. Асан авлаа баярлаа гинэ. Нээс илгээе. Тэгээ thank you. За нэгээс явъя л гэж байна. Маргааш шүү. Маргааш өдрийн нэгээс. За өдрийн нэгээс явах юм бол ихэр чинь. За нэгээс яваад 4-өөс тайлбарлаад 7-оос тайлбарлаад 1 4 7.
За тэгэхээр чин 22-оос ихэр чин нэг цаг хүртэл тайлбар их юм уу? Нэгээс явуулт их юм биш үү? Маргааш нэгээс явах юм бол нэг цаг хүртэл тайлбар явах юм биш үү? За тэгээд маргааштай болоо да тэгвэл guys. За тэгээд унтаж амарцгаах удаа залуусаа эрүүл мэндэ бодоорой. Унтахаас өмнө тэгээд осуугаад унтаарай. Drink water my friends. Ишкаман drink water гэдээ багтаа тэрийг бас мэдчихэж байгаа. Маргааш 16-аас явъя гэдэг байгаа юм уу? Зөв. Тогтхын бас юуг нь буруу ойлгоцсон юм биш үү? Комментиг нь. Окей. Тэгвэл нэг юм уу дөрөв сайл нэгээс нь л явъя да. За нэгийн тоглолт бол тэгээд SMG Execution 2 үзээ гарах болоо. Би бол нэг сайхан амраад авчихмаар байгаа. Явуул гэж хэлэх бахалтай манай ажлаас болол. DPC-ийн тоглолтуудыг бол манай ажлаас цаг алдахгүй явуулаарай гэдэг байгаа болохоор тэгээд миний хувьд бол ингээд ядран байж яваад байгаа. Окей, сайхан амраарай гинэ оргил. Окей, бротер, сайхан амраарай. Бүгдээрээ сайхан амарцгаагаарай. Бүгдээрэнд ч хайртай шүү залуусаа. Бүгдээр ингэж хүндэлж явдсан шүү. Тэгвэл тэгээд маргааш уулзаа та залуусаа. За тэгээд баяртай цагаарай. Коннектыг дээрээ сумдаад дөрүүсээ үе гинэ. Драфтыг нь харж байгаа сумдахгүй болохгүй бах. Хэдүүлээ юу ч гэсэн оцыг нь харъя. Оцыг нь харьцуулъя заяа. Оц нь гарсан мэн үү? Оц нь хараахан гараагүй байгаа юм байна энэ хоёр багийн. Оцыг нь харьцуулаад тэгээд бас судалгаа хийж болдсон шүү. Би ингэж судалгаа хийдэг. Тэгээд та нарт бол судалгаа хийж байгаад ер нь бол сумыг өгдөг шүү яг үндий. За хараахан ерөнхийдөө товлогдоог байгаа юм байна. Битний хувьд. Бус багуудын битний хувьд бол энэ гарчихсан биз дээ SMG Execution гэдэг хоёр багийн тоглолтын сум. За SMG дээр илүү ооцтой л байна да. Execution дээр бол 169 байгаа юм байна. Execution баг ялч бахаа да. За тэгээд Лена орж ирвэл Execution ялна гэдээ ойлгочихгүй залуусаа. Ойлгосноо. За тэгээд кастрыг өвччихсэн унтаж амрыг. Илүү дэлгэцэн дээр бол судалгаа хийж байгаа та бүхэндээ сумыг болгодог. За тэгээд баяртаацгаагаараа үзэгчтэй бүгдэнд нь хайртай шүү. Бай бай.